халаа оршин дорсон уу? Өөгөө. А сайн дорсон. Өнсөнд дорсон уу? Токиод уу? Токиод дорсон. Гэтэл хөдөө явж ороогүй. Хөдөөнийхэн гоё. Байгальтай онсын талаар ч үзмээр юм л. Байгаль хардаг. Тэг бид нар ч онсын өнгөтөл зүгээр нэг сааш газарлаач чаж байгаа юм чи. Манай нөхөр бид дээр зээд бид тэр ч эми уу хоёр болцсон. Тийм. Баяр хүргээ. Хар хар багаса. Манай нөхөр 38 таа да. Би тэ 43 таа тийм үү? Хаза. Тэгээд тэр зээг нь аваад онсны хэсэг явж исэн чи одоо энэ гатаа онсын банкс чи зүгээр уусч байгааг олно халуун ашин тий тэг нэг ингэ хонхоосон газар тий орцсон байхгүй юу хин ч байхгүй ямар гоё юм тэр гоё эсэн тий эмээ өг болцсон оо тий одоо тэгэл эмээгийнхээ ажлыг хийж таяр ингээл 100 болохоор хүүхд шиод чим хавд хүүхд орхиж гин нөө ари одоо но манай охин чи тий хаяа явч тий тав дахь хагасаа Хөрхи. Но имээ өөндрийн зарлан мэсэн штэ. Хүүг нөө ээж автаа харуулхта бүрээ өгөөд явуулсан чинь нөө ахсан бүтэн сэнэ нөө хүүхэд нь ачин шүнжэнгөө бүрээгээ үлээг намрахгүй хөшөө хүмсэй чинь. Буцаад явуулхад нь хүүхэд нөө азэдэ ачта бөмбөр өгөө явуулчлаа гэдээ аваач хараад нүгч харна. Тийм байнгаа байнгаа гарцсан. Тэстэй яг тэгтгэл юм лээ. Хөрхи. Ийлхүү. За. За, сайн байцгаана уу? Томокогийн найз нэвтрүүлгийн энэ удаа 7-р нэвтрүүлэг болж байгаа. Өмнөх дугаар дээр жагаах оролцсон. Жагаахын үзэлт маш сайн байсан. Жагаах үзвэртэй юм шүү дээ. Энэ удаа миний найз Томокогийн найз цэцгээ ирсэн байна. Сайн уу? Намайг үздэм болов? Үзэн шүү дээ. Хай. Тэг би тий Томокогийн найз дээр бол ийм үг би зохиосон. Найзын найз бол бүгд найзаа. Би тэрийн донд зөндөө найзаагаа. Яг удаагаар уудж байгаа юм шиг уудж байгаа ч гэсэн маш дотн санагтай дээ. Одоо Facebook дээр харахад бас хангалттай үзэхлэнтэй. Яг ингээм амьдрал дээр хайсан ч юм бүр үнхээрээ сайхан басгүй юм. Цэцгийг инээдэг чинь гэж боддог. Баярлаа. Баярлаа. Намайг тоод өрсөнд баярлалаа. Иччлээ гэж өгөрөн өргөн гэсэн чинь. Цэцгийг ирнэ гэж юусо бодоогүй. Тэгээ нэ юмиг яаж мэдхүү ярьж үзье гээд ярьсан. Тэгсэн чинь урлагийг минь хөлгийж аваад ирсэн. Баярлаа. Баярлаа. Аюус нь сонсонц Томоко. Би Томоко байна гэлтсэн чи шууд дёнг гэл ганц Томоко болгож байгаа юм чи толгой тэгээд тэрхүүрх санагдаад яриулсан юм би. Нарагийн найз Томоко байна. Урьсанд нэрээ баярлаад өчтөр айгүйх нөгөө ажилтаа яж байгаа дандуур нь чиний дагуулга яваад ингэ сонсчиход гэдэг. Монгол хэлийн шалгаад ингэ сонсоод байгаа юм уу? Юу хүлэгдэж байгаа юм тэгэл ингэ амхүүрх санагдаад байсан. Тэгээд тэгээд жаахан хөвчгийг ярьж байна би. Гүү. Гайгүй. Том шиг ярьж байна. Ямар ч асуудал ахгүй, хэлний асуудал ахгүй болохоор. Сая бид энэ нэвтрүүлгийг эхлэхээс өмнө, эхлүүлэхээс өмнө Японд очсон тухай дээр Японы нийгмийн тухай ярьжсэн тий. Тэгээд Японд ганцхан удаа очсон байна. Загаас бол таалагдсан. Японуудын харьцаа нь монголчуудын харьцаа одоо нөгөө нийгмийн уур амьсгал нь шал өөр өдөг тий. Тэрийг хоёлаа уулцаад ярьчихсан. Японд очиход яг ямар нэг ямар исэн бэ? Анхны сэтгэлд төр би нөгөө нэг амар нөө өндөр ингээл Япон ингээл ер нь ингээл гадаад явчих чинь ингээл тухайн улсын хөгжлөөр нь ч юм уу эсвэл эдийн засгийн үзүүлэлтээр нь хүн амаар нь ч юм уу хөгжлийн ингээд шууд нөгөө нэг онлайнаар интернетээр үзэж байгаагаараа төсөөлчдгийм байна л да. Тэгэл одоо Япон ингээл тэнгууд чинь шууд л ингээд роботлыг бодогдож байгаа юм жирсэн. Нөгөө одоо шинжлэх ухааны хөгжил дэвшил Японоос л харж болох болохоор ч дэлхийн том гүрнүүдийн нэг. Тэгэл Нарита дээр буугаал онгоцны бодлоо оо ямар жижигхэн бодлоо гэдэм бэ? Ямар тийм
нөгөө нэг юу гэдгийг одоо энгийн маш энгийн одоо жишээ нь франкфуртын онгоцны бодолтой төстэй ч юм уу те солонгосын онгоцны бодол хажууд нь аюу гоё яг жишээ нь ч юм уу те тэгээ би хөөх энэ туу хатынх нь онгоцны бодол нь юм жижиг маш энгийн байдгийм байна те нэлийн хуучин онгоцны бодол байна те яг нөгөө ковидын нөгөө хил ковидын нөгөө нэг 20 цэрийн дэгл нь буурааг байсан хгүй нөдлөө маска тайлааг байсан японч аа тий одоо ч гэсэн тайлааг баха бараг тий 3 сарын 20-нд ч үлдээ 4 сарын 20-нд ч үлээ болцсон шүү дээ намууд гэсэн дараа тэгээд нөө масктай тэгээ хүн болгоныг нөгөө нэг health declaration буюу эрүүл мэндийн юу бүгд декларац бүглүүлчихсэн тэгээд ингээд бараг мянгаат хүн ингээд бүр ингээд могоо шиг ингээд очирлуулсан бүр ингээд тэгээд 4 цаг очирлуулчих Японд руу бид нар нэвтэрсэн тэгээд тэр болгон дээр нөө волонтер буюу туслах ажилчт ингээд бүр тэнд ер нь нэг цохорж байгаа нэг ширхэг хүн алга. Тэгээд ингээд хилний бэрхшээлтэй өөр улсаас ирсэн Япон хоёлыг ойлгохгүй ингээд над зад чиг юм хүмүүс байгаа штэ. Тим хүмүүс ч ойлгохгүй одоо Японоор англиар ойлгохгүй ч байсан гэсэн ямар ч тэнэггүй ойлгохоор ингээд эндээд нахилцаа тийшээ. Ийшээ гэлт хин тийшээ. Тийшээ гэл ингээд одоо ингээд волонтерууд ингээд айгүй хөвшин хүмүүсээ айгүй сайн ажиллаар хангадсан байна гэж бодсон байхгүй. Тэнд байгаа хүмүүс дандаа тэтгэврт гарсан хүмүүс. Тэгээ тент чинь айгүй нөгөө нэг гэр орондоо суусан сэлүү цалин мөнгө аваад бусдын тэгээ тусын тул бас ингээд ажил хийгээд явахдаа ямар ч төгшөөл байхгүй. Тэгээ үүрээр бууж хахад ядарч байгаа шинж байхгүй. Айгүй ажилдаа үнэн сэтгэлээсээ ажиллаад тэр олон бүр ингээд бүх юм ингээд амар халуун байсан. Тэгээ тэр үед ингээд айгүй сайн ажиллаж байгаа надад амар тийм сэтгэл татам санагдчихсан. Тэгээд нэг юм айгүй сонирм байсан. Японы хүн болгоны нэг энэ тэгш ирэх бий байдлыг хангах гэдэг юм уу? А бусад хүн очирч л дээвэл чи тэргэнцэртэй байна уу эсвэл анилах хүүттэй байна уу эсвэл хөгшин байна уу эсвэл олон сохор байна уу тэр хамаагүйгээр яг тэр мянган дунд л ингэж бүгдээрээ ингэж чагсаж орж байгаа байхгүй юу тэгээд нөгөө тэр дунд ч онгоцоос нөгөө нэг газ буугаал гарчна гэсэн хүмүүс ч одоо жишээ нь өсөж сангах ядрах эсвэл нөгөө зураасансаа гараа бийдсэн гинхүү дахиад араас нь очирлах ийм асуудлууд үүсчихсэн л та тэгээд тэрийг хараад яг хүн болгоны эрхийг тэгшил хангуулт юм байна даваа ирэхэд ч олгуултгүй юм байна гэхэл нонгоцноос бууж байгаа ихний сэтгэл тэгэл боссон. Уян хатан биш байгаад. Тий, уян хатан биш дүрэн л дүрэн байдаг юм байна. Тэр нэг айгаа сонирхолтой санагдсан. Японоч нэг жижигхэн цэг юм шиг гадрын зурган дээр харагддаг ч гэсэндэ очихороо бас ямар том юмнууд нь хоорондоо ямар зайтай юм. Тэгээ нөө монголчгийн гар ургал хап гэж такси явуучихгүй тэнцэж. Такси нь ямар амар үнэтэй. Тэгээ метроны систем сайн өгчсөн болохоор тэгэл гоё юм билэ бас энэ шинэ метрогоо нөө ялахгүй хурдны өөрөө хурдны метрогоо энгийн метротойгоо ялгадгүй тэгээ хурдны метронд суугаа сонгоо явчихлаа 10 буудлаар явцгаа тий чиглэл нь хөмөртлөө тэрийг ялахгүй бас жоохон болоорсан зөө тэр токиогийн метрогийн систем болстой нэр бүр ингэ шургуулчийн юу гэдэг лээ өөр шиг тийм гатар доорстой ингэ сүлжээ болцсон бачтай бид нар ч гэсэн баг суудаг юмныг мэднэ үү кейс одоо нөгөө бусад танихгүй газар явах юмыг мэдтгүй байхгүй юу амар одоо ойлгохооргүй юм блэ зарим нь ч бүр тэгээд ингэ яг сурцсан хүнд бол ойлгомжтой байх тэгээд яарт ч юм манай японочд ч уян хатан биш үнэн бах тэгээд бас нөгөө им их юм нээлттэй хүмүүс бол биш те хаалттай их н хаашийн одоо дандаа ингээд хүн хоорондын сэтгэлийн одоо зай бол ингээд байждаг тийм тийм манай охин сая бас ярьчихсан манай охин ингээд нөгөө манай аав ээж дээр очдог байхгүй манай охин чинь Монгол төрсэн бараг төрж өссөн Японоор айгу таарахын ярьдаг Япондоор өсөөгөө хүүхэд тэгээд эмээ уу харангууда Япон эмээ уу хоёр пад гэж тэрвэрээд тэгээ нөгөө өвөө нь яхаа мэдхгүй гар марны юм болчих тээ. Цочирдаад аа манай аав юм болчихдаг аа. Одоо юу тийм жишээ чи яад ингээл аав ч харгаа ингээ үнс ч мэс ч ингээд мэдхгүй байхгүй. Тэгээд ер нь одоо жишээ хайраа ингээд нөгөө тэгж илэр хэлэх юм чи затхгүй. Затхгүй. Шийтгэл. Аа би ээжтэй нэг жаахан да зодуулчихсан. Одоо л би ээжийн хаан би төрөхгүй ээж миний би төрөхгүй. Юурын тийм. Энд дээр ч өсмөс наалтчих гэл ингээл авч маачихгүй юу? Нихт ихгүй бас тий. Хөөх. Тэгэд нөө Японд очиод нэг анзаарсан зүйл нь нөө Японы талаар ингээл очихоос өмнө уншил гамж хүм болгол ингээл сонирхолтой ямар орнд очих нь яах нь өөх нөгөө л тий. Бидний чинь нөгөө нэг
хамгийн их юу гэдэг энэ сошиал ертөнцөөр энэ контент мейкеруудын бэлтж байгаа юмнууд нь Японд нөгөө асар их нөгөө ганцаардмал шин чанар аюу ихтэй хамгаалцсан амиа хорлолт одоо рейт нэг өндөр а тий хүмүүс ерд нь нийгмээс өөрөө тусгаарлаад хэдэн сар жилээр гэрээсээ гарахгүй ингээд амьдардаг ч юм уу те эсвэл гэртээ ганцаараа яж байгаад нас урчдаг ч юм уу те ийм нөгөө эмгэлтэй зүйлүүд талуудыг илүү энэ контент мейкерууд олзолч ингээд нийгэм цацдаг тэр нь бас асуудал болж шүү дээ те тэгээд тэр мэдээллийг аюу их авсан байсан болохоор но Японд очиод хүмүүстэй нэг харилцаа үүсгээл ингээл явж байгаа мэл та ингээл одоо альч одоо ресторан ч байна уу одоо яг үгийн бүх газар очисон хүмүүстэй харилцаа үүсгэн тэгээд тэр бүх хүмүүс одоо ямар ч тийм төгшөөсөн ч юм уу эсвэл уурлаад байгаа ингээд хинч харсан ингээд уурламаар ажил байгаа байхгүй юу уурламаар байгаа юмда уураа ерөөсөө тухайн хүн дээр илэрхийлдэггүй аюу дотроо дарчин тэ эсвэл амарх баярламаар байгаагаа баярлж байгаагаа илэрхийлэхийн тулд зүгээр ингээл нөгөө боо хийгээл ингээл одоо ингээд нөгөө нэг бүхэлдсэн ш тонголцоол нэг энийгээл ингээс өөр юу байдгүй ч юм уу те. Тэгээ би бодчихсон энэ хүмүүс ингээд өөрийнхөө одоо жишээ нь монголчууд ч ингээд ч юм уу юугаад байгаа юм бэ чи гэдэг нөгөө шууд ингээд шууд илэрхийлчихдэг. Юу гэсэн үг чи чиний буруу байцтай юм зтэй гэд Японд дараг тийм байх. Ер нь тэр нөгөө амар олон хүнтэй ингээл Костко ч юм уу эсвэл Диснилэнд явж хахад тэнд ер нь галзуулалтаа чанга орилж байгаа чанга бибинтэйгээ инээж байгаа хүмүүс ер нь сонсохдохгүй юм. Ер нь. Тэгээд би бодчихсон ингээд та нар ингээд ажиглалтаа гэж нэг хамт гэр бүлээр явчихсан чи бид нар энэ Япон хүмүүс ингээд бүр ингээд яг ингээд галзуурмаар санагддаг байхаа. Ягд үл энэ өөрийнхөө мөн чанарыг ууралж юм дургуй байн те хайргуй байн эсвэл чи над муухан хандж гэнэ гэдгийг илэрхийлж чадахгүй дутгшоогоо хит дутгшоогоо ингээд дараа дах нь өөр өөрийнхөө стрессийг гадагшуулж чаддгүй жоохон тийм хэцүү байдал байдаг болов. Энэ айгүйх нөө нийгмээс өөрийн өөр өөрийн үнэн мөнөөр илэрхийлж чадахгүй одоо бид нар ч бол айгүй нэг тим хүмүүс шүү дээ ер нь жоохон хит даварчгүй л бол юу гэж солиороод байгаа юм чи гэд лайв асааж байгаа юм чи юу гэсэн үг юм чи Нямбатраа чи болохгүй шүү чи гэж мэдээл ингээл хэлчих чинь Японд болоод байгаа гэдэг нь те төр засгаа ч юм уу чи юу гэдэг юм чи гэд ингээл болохгүй бол бид нар чигсэн шүү мөс та нарыг тараан шүү мараан шүү гэд ингээл нэг хэлждэг юм хүмүүс хизээч байхгүй байх гэж би бодоод тэг нийгмийн бухимдал мохимдал аюу хөөрхөн цэвэрхэн мэрхнэр чигсэж өгсөж илэрхийлдэй л шүү дээ. Ер нь ингээ хараад байгаа чи бид нар чи ингээ шал өөр хүмүүс тий шал өөр шүү. Одоо жишээ Facebook дээр ч юм уу тий одоо нэг гоо янз бүрийн сошиал одоо жишээ одоо заргийн сайтын нөгөө сэтгэл бичдэг юм байгаа шүү дээ тий. Тийм юм энэ монголчууд чи өөрийнхөө нэр устай зураг хөрөгтэй зураг хөрөгтэй оруулдаг байхгүй юу? А Японд бол биш тий харьцангуй бид тач стресстэй нийгэмд амьдарчаа тийм үү тэр болгоо ингэж нөгөө би одоо аль намыг дэмжиж чинь одоо абэ ерөнхий сайд дургуй байн ч гэдэм гişд одоо дургуй байн ч гэдэм үү тийгин гоо тэр ус төр идэвхтэй юм шүү дээ японочдын муухай юм ус төр идэвхтэйг үздэггүй байхгүй тийм тийм удаа ихтэй бүгдээрээ одоо хийх юм байгаа шний мэдээж хөөний юм чи одоо нийгмийн асууд төр тий өөр одоо нөгөө хохирол амсж байгаа юм одоо өөр айгу суултаараа байр сууринд ээж байгаа дандаа хохирдог хүмүүс тий тэр болгон бичмээр нь шүү дээ яримаар нь шүү дээ тэгэхэд бол Японд бол ер нь сошиал болон одоо мэдээний доор юм үлдээхтэй их ихийн нүрээ нууж нэрээ нуудаг байхгүй тэрийг зөвшөөрдөг одоо нийтээр одоо нэг хуулиар зөвшөөрдөг хуулиар ч гэсэн зөвшөөрдөг хин нөгөө чи нүрээ гаргаач энэ гэсэн юм яриа гарахгүй хин бүгдээрээ одоо нүрээ ноч эсвэл химэр тийм байти а тороо шиг л юм шүү дээ тий нөгөө манай абэ ерөнхий сайд чинь алуулсан шүү дээ тий алуулахаас өмнө абэ ерөнхий сайд чинь өвөө нь ерөнхий сайд аав нь юуны сайд байла аав нь сангийн сайд ч билүү а гадаа тарицааны юм сайд гэсэн тий нөгөө устрын хувьд бол илгээд эцэг хантай бас холбоотой тий хамаатан явч явч хамаатан садан болчдөг хүмүүс. Тэгээд тгийн гот одоо абэ бол тий одоо нөгөө хамаг одоо ирэх мэдлийн хүний хэлбэрт оршиж байгаа. Хүн яаж адаг хийсэн ч болон гэсэн тийм уур амьсгал байсан ба. Абэ үхэж абэ абэ л бахгүй л сайхан болчих тий. Абэ үхэж хэд болоод гэсэн хүн байхгүйсэн энэ уур амьсгал юм. Уртын табек нэг хүн алчглаа шүү нэрээ. Ямар амир. Тэр бүр айгүй амир бүр үл явтал тий. Тэгээ тэрэн дээр ч гэсэн нүү
яг энэ Японы нөгөө culture malture чи ямар бид нар соёлын ямар мэдэх биш. Тухайн орны сонгууль яаж явагдсан бид нар мэдэх биш. Ер нь тэр нөгөө бэ ерхий сайдыг айгүй илгэсэг дотно гэдгээр нь л одоо ер нь мэдчихэж штеп. Айгүй инэрэнгүү сайхан хүн гэдгээр нь дэлхийд яг танигдцсан. Түүнээс нөгөө нэг яг Японы улсын одоо сонгууль нь яаж явагдсан мөгдөг гэсэн мэдээлэл ер нь ухаж уншдаггүйсэн баг бэ. Тэгээд яг тэр нөгөө алхахын бичлэг ингээл гарчлагаа айгүй мэдлэлтэй зүйл басан. Тэрнэр хараад сонгуулийн сурталчилгааг тухайн улсын ерхий сайд зүгээр л зам дээр зогсоод аа зөв хийдэг. Зогсоод ингээд нэг микрофон барьцсан. Хөндүүлэх нь тэнд эндэр мендэр юм алгаа хүрхий. Тэнд ингээд манай монголчууд үнэн сенсацтай ядуун байж байгаа аюу. Сенсацтай ард өмч мангар том пүүлт мүүлт одоо ерхий сайд ирнэ гэвэл улаан сайд ирсэ тийм үү. Амар том одоо лид дилэгц мэлэгц тайз майза засаад бүрэн хамгаалагдаад урд нь тэр сонсгож байгаа хүмүүсийг хорооноос нь дүүргээс нь ачхуу гэсэн байсан ч гэсэн мөнгө төргөө нөгөө хэдэн малуудыг авчираад урд дуурн суулгаад албаар үзэгчтэй юм шиг харагдуулаад хэвлэл мэдээлэл бүгднийг мөнгөөр цохиж авчираад ингээд сонгуулийн сурчлагаа хийдэг хат Японы улс эдийн засгаар дэлхийн одоо дэлхийн шилдэг эдийн засгаар 5 орны энийг үежж ерхий сайдын зүгээр зам баахгүй дэлгүүрийн уртлын зам дээр ингээд дөрв тавуулаа ингээд зогссон байж болох нь айгу буудуулаад өнгөрч хамгаалахгүй байхгүй тийм гэтэл чи монголч нь одоо гэдгийн бродэн дайн байлдан болж байгаа Палестин Израиль ерхий сайдаас илүү хамгаалттай. Яг өндөр төвшөнд хийдэг шүү дээ тэр их чинь тий. Тэгээ бодож байгаа юм ямар ингээд хит энгийн байхад нь өөрийнх нь бас ингээд нуу ус төрийн болоод өөрийнх нь амьд ингээд хит хурчлээ. Тий. Тэгээд айгу эмгэлтэй айгу ойроос ирээд 2 3 ингээд бодож байгаа энэ боломжийг айгу хааллаглоо гэд. Одоо тий дараа дараах юм айгу болох байлгүй тэрэн дээр ааштай зүйлүүд амар харагдчихсан. Тий. Тэр нь бас ингээд нуу юу кимээ хүмүүсийн дотгошоо байдаг те дотгошоо хэрний ингээд нөгөө дэндүү юм агрессив байдал нь те эцсийн эц тамгийн бидтрийн одоо бахархалт байсан тэр ерөнхий сайдыг алчглаа штэ гэдэг те бас сөрөг тал нь бас зөндөө байдаг япон гэхэр япончууд гоё штэ гэдэг хүмүүс надад болохоор хилдэг байхгүй гэхдээ л бас олон талтай байгаа те тийм штэ цэцэг мөн олч харсан баг. Тэгээ Нямбатраа гэсэн гинэ. Бид нар чинь нөгөө арчлын эрх, нөгөө хүний эрх айгүй хэрэгтэй. Тэгсэн юм нэ хүний эрх, эрх мөн чанар бусдын эрхээр хязгаарлагдана, мөн хуулиар хязгаарлагдана гэдэг энэ нөгөө мөн чанарын агуулмж ойлгохгүйгээр эрх л бол хэнийг ч бас бусаар хилж болно. А эрхийг хэтрүүлэн хэрэглэвэл бас бусдын сэтгэл санаа дараа тал үзүүлнэ. Унан бас энэ чинь зөндөөл зүйл болж байгаа. Тэгэд энэ эрх гэдэг зүйлийн ха одоо зориултыг ижлэх юм одоо юу гэх юм. Тэрийг ойлгох мөн чанарыг ойлгоагүй хүмүүс л амирх байна л та. А тий эрх эрх гэдэг ямиг дураараа байх дандаас хүмүүс бас тий зөндөө харагддаг л та. Буруугаар хэрэглэн одоо жишээ нь юу гэх юм. Яс бусаар бэ нэгэ сошиал дээр одоо хилэн сүл буруу зөв мэдээлэл ард түмний дунд гаргана ч юм уу. Эсвэл хит одоо нөгөө туйшмтха үзлээсээ болоод хоёр үзэл санааг ч юм уу олон өнцгөөс нь гаргаж ингэж бодож харуулах тийм юм байхгүй аюу туйшмтха олчтой. Тэг эн чинь нөгөө ирээдүйд айгүй хэцүү. Ирээдүйд айгүй хүн дим харанхуу зүйлийг л үүсгэж байгаа байхгүй. Алстай айгүй төгтөл юмсаа гэдэг. Энэ нөгөө саний хамгийн сүүлд саний нөгөө юун дээр а лайв хийсэн гэдээсэн шүү дээ нөгөө автобус дээр тий. Тий. Нөгөө автобусны асуудал нэр юу болж байгаа бол одоо ингэсэн шүү дээ амар инээдтэй энэ Монгол юу нэг үт сонио энэ одоо Японд байсан бол алирша ундрыг аваад бүр ингэ шийд ингэсэн мөгөө Японд юу ийм асуудал хийж болохгүй бүр ягаад ч болохгүй чүний ерхий дээлтэн ахад нэгдүгээрт эн чинь та эдрийн гаргаж ирж шалтгалж байгаа зүйлээс нь л үндснээс нь цөмөрөө айгу богинохон хугацаанд яри айгу гой сэтгэв болохоор тийм хүмүүс ч гэсэн сонсоод дуртай ч байгаагүй 1993 онд үйлдвэрлэгдсэн автобус маань актлагдчихэна гэдэг нэрээр актлагдаад хугацаанд дуссан автобусын дунд Монголын арт түмний амь нас эрүүл мэнд хохирч болцсошгүй яг л хугацаанд дуусаад техникийн үзүүлэлтэнд дуусан автобуснад явснараа автобус нь шатаж эхэлсэн нэг нэрээр тэгэд энэ дэр арт түмний эрүүл мэнд амь нас хохирч болцсохгүй гэдэг эрсдлэр одоо нэг хугацаанд дуусан автобусаа агтлаад парк шинжилт хийнэ гэдэг юм зорилт дэвшүүлээд 2022 онд нүгдэлж яхад төсөн мөнгө тавилчихгүй юу.
Тэгэд энэ парк шинжлэх явцын донд 2-3 удаа хийхдээ ер нь анаал том алтаа гарчсан, дандаа том залхи хийжсэн байхгүй. Хараад хахад хүүхдийн автобус сахуулаад ингээд улаан автобус, саяны ногоон автобус гэдэг бүгдээрээ хуучин. За хүүхдийн автобус бол шинэ автобус юм билээ. А улаан автобус бол худалдаах ажиллагаан дээр мөнгө идсэн гэдэг юм яригадаад байна тий. Ногоон автобус бол тэр чигтээ нөгөө нэг 93 оны автобусыг солиход байсан автобусыг яг адилхан 93 оны одоо ийм хайрцагтай доторх модель одоо мотор нь шинэ ийм автобус оруулаад ирчих жоохгүй юу. Ер нь чанарын ялгаа байхгүй л гэсэн чинь угсарсан автобус тий. Тэгээд нөгөө ногоон автобусны чи хэргийг хүн намынхан хөөрхөй аюу хөөрхөй илчлээд ингээд энэ ийм юм биш үү асуудалтай юм биш үү гэд сошиал дээр яхаа өөрөө үтсэн зургнуудыг тавьсан нэг ганц нэг пост яваад би хараад тэр нь би чинь Америк сурч ирсэн болохоор одоо vehicle identification number гэд боيو одоо тухайн авто тээврийн хэрэгслийн арлын дугаар чинь бид нар ч одоо гадна дотноос машин импортлоход л одоо шалгаж гайл тээврийнхэн бүх юм хийдэг үсттэй. Тэгээд тэр номер нахаар нь орой орд орж өгдөө онтулчаад шалгаад үсэхгүй гэсэн чинь 93 он гэж гараад ир чинь А чи анх тэрийг олж гаргаж ирсэн юм уу? Тэг хүмүүс энэ чи хуучин автобус гэл ингээл яригадаад эхлэнгүүт нь тэр дугаарыг ач хийгээ үс 93 гэд тэнгүүт нь тэрийг би итгэхийг үхлээд арайч ус Монгол ус айч бас ингичгүй байл гэдэг. Ахиад нөгөө нэг номерын шалгадаг вебсайт төр өнгөө байд. Гэмчин тэр код орон шалгацдаг. Тэгээд нөө детекторт нь хийгээ үс ахиад 93 он Вьетнам төгсрөгцсөн гэд болтгүй. Тэнгүүт нь би рил хийгээд за монголчууд аа. Энд чи үнэхээр 93 оны машин байна. Энд чи Вьетнам төгсрөгцсөн хуучин автобус байна гэдэг рил хийчихгүй гэсэн чи нөгөө чи бүр ингэж хичнээн мянган ширч авсан амар явчтэй. Тэгэхээр нөгөө нийслэлийнхэн чи сандралдаад яах нь монголчуудыг нөгөө биднийг нөгөө тэнэгэл гэж бодож байгаа шүү дээ. Ер нь дандаа бас чи ингэж хуурдаг болохоро тэнэгрээд ингэж мартчихна гэж бодохгүй юу. Нөгөө яха хевлэн мэдээлэлтэй 4-5 тэрбум төгрөгийн нийслэлээс чин цацчихсан бүх хевлэн мэдээллийнх нь мөнгө өгөөд амын хаацсан. Нөгөө автобус шинэ гэдэг иргэн бүр дуурад бусад сөрөг хүчингүүд дуурч хахад өөдөөс нь салаач өгөө тэнч дуурааг цоо шин автобус нийгэмд чи авчир тавьж байхад та нар дугуй хүлээгээд авчиж чаддгүй арчаагүй малууд гэж мгээ сэтгүүлчтэй гэж үчиж байгаа штэ. Тэгээ бүр эн чин бүр 93 оных энэ номерыг хинч хизээч өөрчлөж болохгүй. Энэ номер нь өөрөө vehicle identification номер нь автоэрийн дугаар 17 орноос бүрдсэн тоо усаг холилдсон дугаар гэдэг хэвгүй. Тэгээ энэ хизээч тахиж татдахгүй регистр номер. Бидрээр бол регистрийн дугаар байхгүй монголчуудаар. Тэгсэн чинь нөгөөдөл чинь сандрахтаа нөгөө нэг дрил мрил хүмүүсийн сүмжил ингээл хийт болоо сошиал дээр амар болол явжсэн чинь яах вэ нөгөө хевлийнхний худалдаа авсан хүмүүс чинь бүх хевлийнхнаа зогсоож байгаа хевлийн бах хурлыг автоэрийн газрын дарга нь гараа ярьж байгаа тэр залуу үнэхээр ичих бодлоо ярих маа. За одоо энэ автоэрийн дугаар гэдэг зүйл маань тэ ингээд энэ дугаар 30 жилийн сорьклоор ахин дахин давтагдах юм боломж байдгийм аа ингээл ертөнцид тэгээд худлаа ярьчдаг өгөхгүй тэгсэн чи бүр нөгөө нэг марти гэж бодож исэн үний чи дайрын дээр давс гэд бүр ингээ заар хөтлөд уур үрээд өчтө ингэж хуурч болохгүй. Тэг үнэхээр энэ 30 жилийн сорьклоор бас давтагдчих юм уу гэж шалгаж байгаа юм тэгсэн чи тийм юм юу гэсэн баггүй. Тийм давтагдах бүр боломж байхгүй байхгүй. Тэг та нар битгий худлаа яриач яг л нөгөө хөрүүлч ингээл өрнөөл явж байгаа юм чи. Тэгээ хевлэлэр яг энэ давтагддаг ингээ дар дэрэг дээр чинь юу гэдэг 100 хүн жишээ нь оо энэ хуучин автобус гэж бодож исэн хүн төр нь өөрийнхөө өөрөө ийм мэдээлэл хийчихэр нэг 10-аад хүн найн тавтагддаг гэж нэштэй гээд ойлгочих واخгүй. Тэгээд нүү галан доошоо намжаад ирэн штэ. Тэнгэр галыг унтраахгүй л байхаг бодно штэ. Бид чи эцсийн юм өчөд дүгнэлтэд гарах хэвээр артам энийг өнөө удлыг мэдэх хэвээр гэж явж байгаа юм чи. Тэгээд асуудал нэлээ их болоод байжсэн чи нөгөө тэнүү огоогийнхан чинь бүр томорж ийн нийслэлээс ус томорж байгаа нийслэлээс дараа гарч ирэл тэ. Хевлийн төлөөлөгч нь гарч ирэ артам өнөө баг загнаа тэ. Бид нар шинэ автобус оруулж ирсэн. Тэ тино огоогийнхан чинь загнаал. Одоо бид тэр яста тэр гэрээ хийж тэр автобусыг үйлдвэрсэн Солонгосын компаниг авчирч бид тэр хевлэн баг хурл хийлээ. Бид гэл заамаар занл хийлтэй аюу гой явж тавилт нэг гой. Тэнгүүт л яг хөт нэг шүүмжилж исэн хүмүүс ингээд намсна гэж бодчихгүй хүлээлт нь. Эдрийг хүлээлт аюу амар муха хоош тактик нэг аюу амар. Тэгээд нөгөөдөл чинь Солонгос хоёр юм ирлээ оршуулагчтай суугаа тэр хүмүүс Солонгосоор нэг төрт ярихгүй байхгүй. Яагадгүй тэр хүмүүс Солонгос ямар байр байдалтай байгааг мэдсэн байхгүй бай. Тэгээд хевлэн баг хурлыг ээлсэн хевлэн баг хурл нь тэнүү огоо дээр 2 цагаас болдох. Тэр үед би яг нэг тэрэлж түүхтүүдтэйгээ явчихсан. Тэгээд хевлэн баг хурлыг хараад 30-40 хевлэлийн нөгөө мөнгө авцсан хямчч очоод суудсан. Асууж байгаа нэг ширхэг асуулт байхгүй. Англиар нөгөө хүн яриад баг загнуулаад те танаа одоо танаа Монгол улсын те иргэд ингээд хэрэв манай компани Дэвүү компани одоо нэр хүндэд зайл Дэвүү те компани нэр хүндэд талдах юм бол би танарыг шүүхт өгнө. Монголчуудын хөсөлмөрөд л юу юм? Солонгост очиж ажил хийх байхгүй. Визэнд орох явдал байхгүй. Энэ олон залуучууд ээ.
Тэнгүүд тэнд ингээд оролцожсэн монгол хүн чинь за одоо намайг шүүхт өгчгүй миний виз гарахгүй байх гэдэг айц төрүүлэн штэ. Хамгийн том юмар нь тавьж байгаа байхгүй эднэр. Тэгэд ямар зөвөн байна энэ сэтгүүлч ямар муухай байна гэд интернетээр яга солонгос ойжиг найзууд руугаа яриад тэгэд мэдээллийг авлаа. Яг тэр хэвлэн баг хийж байгаа. За айл дэвүү моторс компани 22 оны 7 сарын 12-ны өдөр солонгос улстай дампуурлаа зарсан компани гэдэг олж мэдээд яг хэвлэлийн хурл болж байгаа олж мэдээд би наад компани чинь дампуурсан байна штэ гэж лайв хийдэг байхгүй. Тэгээд мудакуда та нар дампуурсан компани загнуулаа сууж байдаг те шүүхтүүлнэ гэд монголчуудыг хөөрхий итер тэнэг мал гэд шүүхтэн гэд ингээд адгийн дампуурсан компани хүн ирээд монгол төмнийг загнаа суух ямар ч хэрэг байхгүй. Та нар асуу гатгаа ч гэс хэвлэлийн нэг ч төлөөлөгч асуух байхгүй. Тэгээ пост ч болтгүй сүлдээ арга бараа лайв ч болтгүй. Хэвлэлийн баг хурл монголчуудыг загнаа дуусч байгаа байхгүй. Гэсэн чинь бүр ингээд дэлбэркэт амж дампуурсан компани монголд ирээд те ингээд дормжлоод монголын ард түмнийг басгаад явж болохгүй штэ. Тэр компани ч өөрөө бүр ингээд төрөөсөө санхүүжилт аваад а но компани өргөжүүлэх нэрээр автобусныхаа үйлдвэрлэлийг ингээд санхүүжилт авсан. Тэгэхээр төсвөө зарцуулсан үйлдвэрлэл нь явахгүй, үйлдвэршний ивлэн солонгостой багтаа авсан цалин мөнгө аваагүй гэнт халагдсан нэгэ буслаг гаргацсан. Солонгос ард түмэн болохоор энэ компанид хөрөнгө оруулалт хийсэн хад төрийн солонгосын төрийг залилсан компани бас мөнгөө нь хэмжилж аваа гээд нөө үйлдвэрийн бүтээнчлээд юм нь хурааж авсан чинь мөнгө юу ч хурааж авах юм байхгүй. Хөрөнгө оруулалт нь байхгүй. Тэгээм гацаанд ороод Вьетнам руу цуцсан байсан компани байхгүй тэр компани. Тэгээ бүр ууралж амж би сэтүүлчтэй энэ одоо 2-3 засаглал гэж байгаа ярьж байгаа хүмүүстэй аюух гомцсон. Хүнд өнөөдрийн нэг 5-10 сая төгрөг өнөөдөр юу юм бэ те? Монгол иргэд ингээд энэ одоо тээвэр автобусанда суучдахгүй хөхөө өвлийн хүүтэнд те ингээд хідэн цаг автобусн дээр энэ ойтнуу залуучууд хүүхдүүд ёо. Өнөө юм ярьж байгаа нээс хор. Хөхөө өвлийн хүүтэнд ингээд гарал одоо хани томооны уйрал ихч өнөөдөр утаа гэх ямар байна тий. Амар. Агаал. Тэгээд хөөрхий хөлдөж өгтлээ гэдэг автобусанда төвчрэл донд ингээд ирсэн автобусанда багтаж шингэхгүй 100 болохоор нөгөө кондишн ажилтгүй үйл болохоор паар нь үлээдгүү тий. Доор дээрээс сийгсэн ийм амар новшин автобусанд ингээд Монголын ард түмэн чиглэлцэл явж байгаа байхгүй. Тэгэхээр тэрийг нь солио сайжруулад мөнгө төсвөн байхад сайхан шинийг авчраа тавьчих чадахгүй идэж болно шүү дээ хүн тийм эсвэл ингэж өмцөм 70-80% идэж болохгүй байхгүй л өмсөж өгөхгүй юу тийм болохгүй одоо бүр ингэж бүр зөвшөөрлийн үгийг тэ найзуудаа 5-10% идээ тийм идмээрээ үл идээ зүгээр л энэ ард түмний паркинг шинжлээд угаас ч тэтэ дэмгүй идэн томоко мальчууд идэн бүр бүх хүн идэн энэ бол ямар ч тийм одоо юу гэдэг хуйлгүй бичигдээгүй дүрэн байхгүй бүгд эдэн ямар ч дарга байсан эдэн дарга биш байсан хүн ч гэсэн эдэн тэнд 8 хийгээ хүний уулд суун ч гэсэн хувиа авдаг байхгүй. Энэ автобусын солиод өччихгүй юм арчаагүй аваар гаргах чад нь төрцөгт амар гомдхон чааш юм дээ. Зүгээр л би үгүй ядсан. Шуутх хэл. Ийм арчаагүй жолохгүй шүү дээ. Ийм муха хүн зөрөхгүй жолохгүй шүү. Тэгээд сэтгүүлчний 5-10 сая төгрөг аваад ингээл дугуй болчиход. Тэгээд өнөөдөр сэтгүүлчд мөнгө аваад та нар хэвлэл мэдээллийнхэн тэр хэдэн 100 сая хүнийг үздэг хэвлэл мэдээллээр дуурахгүйсэн ч гэсэн артум ямар хүчтэй гэдэг нь ногоо хатаасан дэр сайн харуулсан шүү. Тийм тийм. Сэтгүүлчд нэг мөнгө аваад дуурахгүйсэн юм дээр бид нэр ингээд сэтгүүлчдийн тусламжгүйгээр тэр одоо тэдний лайв худлаа мэдээлгүйгээр пропагандагүйгээр артум босоод ногоо автаас чиж ягаад дээр дооргүй сайхан огцруулч чадсан да би амар баяртай баг. Одоо энэ дэр үр дүн өрхтэй. Тэг хамгийн энэтэй нь одоо Нямбатар очсон. Ер нь тэгээд ихэнх болронгтай бол адгэн болронгтай Нямбатар нэ нүү одоо Сүхбаатар нэ нүү Сумын азар нэ энэ хоёр бол ерөөсөл энэ гурав нэгтрэгний дугуйнууд а шинжлэх ухааны сайхан юм хийнэ гэж байгааг одоо харж байна. А ярьж байгаа боловч энэ хариуцлага тооцох шатн дээр энэ субъектив үйл ажиллагаан дээр энэ нэгэн одоо төгжлийн сайд, хотын сайд ийм шийдэх асуудал биш. Энэ маш олон байгууллагад одоо оролцсон байгаа байхгүй юу? Энэ бол бүр ингээд бүлэглэн гэмт хэрэг байхгүй юу? Галийн ерхий газар, зам тээврийн яам оролцсон. Яаж тэр 93 оны автобусыг 2022 оны Евро 5 мотортой болгоод Евро 2 мотортойг Евро 5 болгож оруулж ирж байгаа. Энэ бүр боломж байхгүй. Энэ гайл мэдүүлэг татвар матур гэдэг энэ бүх юмн дээр оролцоотой. Энэ ганцхан энэ хоёр хүнээр зогсгүй энэ одоо төрийн албан байгууллагуудын шат шатны байгууллагуудын эрх мэдэлтэнүүдийн бүр ингээ мавчсан бүлэглэл угаасаа байдаг л да. Гэтэ тэр нь үнэхээр одоо энэ ногоо автобус төр хүн болон гайлтайгаа тагнуул ерөнхий газартайгаа магадгүй хууль зүйн яамтайгаа тэ ингээл одоо цагдаа ерхий газартаага телевиз радиотойгоо төр засагтайгаа хамтраад арт иргэдэг модалж болтгийм байна гэдэг л ийм том кейс хгүй энэ бол түүхэндээ тэр иргэний тойрны
одоо ирэх ашиг нь тэр автобусны үн дээр бууж байгаа юм биш үү? Тийм үү? Тийм. Бүгдээрээ л хувааш тээ цавчаа явуул. Цавчаа ногоо ингэдэг байгаа шүү дээ энэ чинь. Яагаад артууд арт өмнө царцаа ууш цавчаа гэж нэрлсэн юм? Хүн болгон оролцоотой. Тэгвэл яагаад энэ хариуцлага бүхий альбан тушаалтнуудыг зүгээр огцорсон нэр бүхийч тонгоогоод ялнаас мултарчдаг юм уу танаас Японд үгүй үздэг. Үгүй шүү дээ. Үгүй үздэг. Бүр ингэ хэд үеэрээ тийм одоо нөгөө альбан тушаалыг өгнө гэдэг чинь шийдэл биш шүү дээ. Тийм шүү дээ. Ичж байгаа одоо нөгөө илэрхийлч дээ би одоо болохгүй юм хийж эхлэв. Тэгээ ял шийдэл гэдэг чинь шал өөр асуудал юм ба шүү дээ. Цаашаа хуулийн хариуцлага үлээгээл явна. Хуульсны нөгөө. Тэгэл монголчууд чинь бүр ингэ баг бултаал ажлаа өнгөтийн хүн уу ажлаа өгсөн ч гэсэн тэр хүн эцэн мөнгөтэйг үлдчихэж байгаа байхгүй юу? Тэгж болохгүй л дээ. Болохгүй шүү дээ. Тэгээд хохроосон хор хүнэлийг хин одоо үрхийн татвар төлөгчд байхгүй. А тийм би сүүлийн үед айгүй имзэг одоо нөгөө би чи гадаад хүн байгаа шүү дээ тий. Би гадаад хүн байгаад н одоо нөгөө Монголын хуулийн төч одоо гадаад хүн ямар улс төрийн хувьд тий улс төрийн одоо аль нэг намыг дэмжиж тий одоо нөгөө хүмүүст нөлөөлөл үзүүлж болохгүй гэсэн хууль байдаг байхгүй юу? Тэгээд чин одоо эн чи одоо улс төр биш улс төр цэцгийн сая ярьсан юм чи улс төр биш нийгмийн асуудал биш гемт хэрэг штэ ер нь тийм үстэ гемт хэргийг бол би ч гэсэн ярьж болно штэ тэгээ гемт хэрэг ярихаар улс төрийг ярьчих ингээд улс төр чи одоо гемт хэрэг болчоог үстэ тэ айгуу сони одоо нөгөө тэгээ бас нөгөө ялангуяа багш нар монголын нийгэмд багш нар эмчнэр айгуу баг цалингаар амьдртагаар алтартай хүмүүс тий. Тэгээ бас ёс бус харьцаа бас байнга ингээ үүсдэг салбар байгаа шүү дээ тий. Энэ хүмүүсийг харин ямар нэгэн одоо алтаатай үйлдэл бас гарт юм билээ шүү дээ. Өвчтнийг одоо зовоож тарчлах тий. Одоо нөгөө сургачийг зодох мудах гэж байн гарт юм билээ шүү дээ. Тэгээ тэрийг яхаараа баг цалинтай юм чи яа тий тий. Бага цалинтай юм чи одоо ийм хэрэг гаргаж болох юм. Бага цалинтай гэдэг чи одоо нөгөө зинхэнэ чи төр засгийн асуудал байхгүй юу? Тэр стрессийг хамгийн одоо нөгөө эмзэг өвчтөний чит юм уу сурагч гаргаж болохгүй шүү дээ. Яг энэ шиг тэмцэх ёстой байхгүй юу? Энэ дээр нэг ийм жишээ юм л да. Би ч айгүйхэн олоосан мэдээ уншдаг гэж байна. Хоббироод ингээд янз бүрийн дэлхий дээр болж байгаа юм хоцорчихгүй хүн шиг л бод. Яагад вэ? Тэтэ тэрнгүү Монгол улс ингээд хэдэн 10 жилээр ингээд бусад усаас хоцорсон байхгүй нийгэм нь. Тэгээ одоо социалист нийгмийн үлдэгдэл шүү дээ бид нар шугасаа. Тэгээл арчилсан гэдэг нэртэй боловч яг ер нь яг таны хэлдэг шиг одоо ингээд социалист тэр дэг жаягаараа л явж байна. Жишээ нь одоо Солонгос улсад 2022 оны 5 сард багш нарын ёс зүйн тухай хууль гэж оруулж ирсэн. Тэр ёс зүйн тухай хууль нь юу? Ёс зүйн тухай хуулийн хим хэмжээсэн юугаар алдагдсан гэсэн бэ гэвэл багш өөрөө сурагчдад одоо юу гэдгийг шаардлага тавих хэрэг нь хязгаарлагдсан. Шаардлага тавих хэрэг нь хязгаарлагдаад ирэхээр нөгөө багш нь мэдээж тэр хүүхдийн юу гэдгийг дүн дээр нь ч юм уу магадгүй юу гэдгийг хэлт сануулах юм процесс нь байхгүй болоод эцэг эхээс ирэх дарамт нь өсчихөж байгаа байхгүй. Тэнгүүд эцэг эх чинь юу гэдгийг одоо миний хүүхэд одоо тэг ингээд одоо гомдол ихлэнэ шүү манай багш намайг тэгсэн гэнгүүт л нөгөө эцэг эх нь багшийг дарамтлаад нь хуйлаад төрөй бариад багшны ёс зүйн тухай хуулийг бариад багш нарыг дарамтлаж эхэлсэн байна. Тэгээд энэ багш нарыг дарамтлах явцад 160 гаруй би тоог нь буруу хэлчихэж магадгүй яг л энэ мэдээг нэг түрүү 7 хоногт уншсан учраас 160 гаруй багш нар амиа хорлсны 46% нь залуу багш нар байсан гэж байна. Тий, солонгосны хийсэн тийм амар уран 5 хүрэх насны залуу багш нар ингээд 40 хэдэн багш 160 хүний одоо 40 хэдэн хувь нь залуу багш нар амар болсон. Тэгээд ингээд сая солонгос улс даяар болж байгаа тэр нөө бослог үүмэтэй хамаарал нөгөө гарсан мэдээлэлтэй. Тэгэхэд 10 мянган багш дуу хоолойгоо илэрхийлээ тэр солонгосын одоо хууль зүйн яамны гадаа хэмэд бослог үмэн гаргаж байгаа хэрэг. Яг энэ дээр юу илэрхийлж байгаа нэг нэгдүгээр нь багш ууруу хүүхдэд сургаан хүмүүжүүлж байгаа бол шаардлага тавих эрхцөө нөхцөл өөртөө байх ёстой гэдэг л тэр багш нь шаарч байна. А гэтэл Монголд байгаа хүмүүс болохоор юу гэж ойлгож байгаа нь вэ? Багш чинь бага цалинтай амчин танаа хүүхдийг зотож болно гэдэг. Шаал хүндлэн хоёр. Харин тийм. Харин тийм. Дэлхийн даяар шаардлагаж байгаа гэдэг нь бидний нөхцөл бүрддэг өдөр болон кино шигийн хаал унтаа нээдэг тэр соёлтой арт юм уу? Нэг шаардлага. Одоо Монголын энэ иргэншил, цоорын иргэншил болоод 100 жил болж байгаа хүмүүсийн арт өмнөний соёлын ялгаанаас гарч ирж байгаа юм нэг тийм социалист нийгмийн одоо боловсруулсан системээр явсны юм дараатал юм уу да. Тэгээ энэ сэтгэхүйн нийгмийн ерөнхий юм чир цоор одоо хүмүүжлэхээс илүү сэтгэхүйн одоо хувьсал бид нар хийх ёстой болсон байхгүй.
Тэгээ одоо энэ даярсан нэг юмд явж ийж бид нэр юм уламжлалт маягаар хүүхдийг сургам хүмүүжүүлж ахаа дээрлэх гэж зандарч байж болохгүй. Одоо би нэг ойрын жишээ хэлээ л та. А ойрын жишээ юу гэнгүүт за би хүүхдээр авсан жишээ хэлээ. Шаардлага хүн тавьж болно. А шаардлага тавихдаа багшийн шаардлага ямар байх хэвээр. Манай хүүхд маш их гоё зурдаг. Зурдаг гэдгийг би бодлоод миний өрөөний одоо гэдэг ойрын хамаатан садан гот бүгд битэн. А гэтээ дандаа зургийн хичээл дээр манай хүүхд 3 гардаг. За 3 гэдэг нь сийн үнэлгээ аахгүй юу. Тэгээд ингээд үнэхээр сайн баримлаар юм хийж үнэхээр гайхалтай зурдаг. Тэгээ одоо юу гэдгийг Пикассо, Микассогоос ахуулаад ингээд бүх одоо тэр нөгөө нэг зурагчдын түүх мөнхийн манай хүүхд бүр ингээд өөрөө сонирхож уншдаг юм байхгүй юу. Тэгээ би багштаас нь манай хүүхд аягүй сайн зурдаг. Тэгээ яагаад ингэ муу гараад байдаг гэсэн чинь таны хүүхд хэрэгслээ авчирч чаддгүй. Одоо хэрэгслийн бүрэн бүтэн байдлыг авчирх хэрэгтэй байна л да. Тэгэл одоо хүүхд л юм чинь 3 дугаар ангид байхдаа бас явахгүй. А хэрвээ би хэрэгсэл авч өх санхүүгийн чадамжтай байлаа гэд би төлбөртэй сургалт хүүхдөд өгдөл тоо. Магадгүй арт өмнө хүүхдүүд нэг харандаа нэг бал нэг гуаша авчирч гуаша ч хүнтэй ч 20,000 төгрөг гуаша авчирч чадахгүй хичээлдээ суучдаг бол тэр хүүхдүүд бас 2 аваадах нь амар асуудал тахгүй. Тийм. Тэгэхээр эн чинь ерөөсө багш хүний л нэг ухамсарын асуудлаас зодож амжихгүй ч гэсэндээ ухамсарын асуудлаас үүсэж байгаа нэг юм нэг хогийн тийм нэг юм сэтгэхүйн асуудал хөө. Тэгээ би постчсан ийм юм дээр би бол эвлэрхгүй. Чи надад 20,000 төгрөг байсан ч гэсэн магадгүй бусад айлын хүүхдэд 20,000 төгрөг байхгүй бол ийм залуухан багштай өнөөдөр ингэж бодож байгаа бол 50-60 настай хүүхд хүний хүүхдийг зодох юм тооцохгүй байх нь аргагүй юм байна гэж би постчилсан байна. Тэгээ бас айгүй эмгэлтэй дурцчих тээ. Гэмтэр ярьсан. Гэмтэн хүмүүсийг ярихаар бид нар шиг хүмүүс ингэж гэгэлтэй бүр ямар сагдаад. Тий, тий. Тий, одоо залуу хүүхдэд төх мессеж. Я чо? Йо йо. За. Миний бидтэри ортаага энэ Mitsuya сайдэр болохоро 1884 оноос эхлээд одоо гарсан брэнд бүтээгдэхүүн байгаа байхгүй юу? Тэ нөгөө Fuji Oil-ын тэнд идэх байгалаас гардаг газтай усыг ашиглаа. Ямар ч хадгалах буц хийхгүй маш гоё амттай газтай ундаа байдаг. Японы Япон хүн болгоо мэддэг ундаа байт юм аа. Миний гол нь дэлгүүрүүдээр одоо байт юм байна. Бага, бага. Тий, CUG сонтаа интернет байгаа шүү. Амтны аюугаа зөөлөн юм байна. Тэгээ чирэх газар хаал ингээд нөх хихрүүлэх гэл ингээд штэ нөх аюугаа ярьслаг өгч хаад би нэг уучлаа тэгээд байхгүй юм байна. Тэгээ би чи аюу нутришн дуртай болохоор хүмүүсийн худалдаа авалтаа хийж явах та дандаа миний харт юм нөөшлөх бодис байна уу нөгөө Е, Б тэ байна уу одоо зүйл орсон байна уу гэдгийг яг энэ шим судлалын хүснэлтээс нь заавал олж чаддаг байхгүй гоё бүтээгдэхүүн байна таалагдчихээн. Тэгээд Япон гэхээр амар нөгөө нэг бүх юм чанартай ингээд ингээд энэ лаазлаг хүртэл одоо ингээд гараа мэхтэй лааз байна. Гоё лааз байна жинтэй тий. Тий одоо энийг заавал бас их зөвөр авах гэж байна. Нөгөө лааз одоо арилжаалдаг газар удаад байгаа шүү дээ. Лааз нь хүртэл шал өөр юм аа. Нөгөө Японы нөгөө 10-ын тор хүртэл амар гоё байсан бүр нүрэндээ ингээд илээд ямар санагдаад байна шүү. Ялчгүй нэг нэг одоо бусад орнуудын одоо яг адил бүтээгдэхүүнээс жаахан өөр эдэн тий. Жаахан л өөр үү. Бүх юм нөгөө нэг чанараа багхгүй. Тийм гоё. За хоёулаа залуу үеийн тухай ярий да. Би чинь анх 20 настай да Монголд ирж исэн бол цэцгийн маа Америкт сурч исэн тий. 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 Америк руу явахдаа ямар хүсэл мөрөөдөлтэй Монголоос явж исэн бэ? Америк руу явахдаа юу? Тэгэхгүй нэг Америкч одоо ингэ л нөгөө нэг Canon дээр гардаг л өрөөдөл байгаа тэр шнээ амар гоё газар очих нэгэл хэвчээ нэрэ тасарцаа одоо ингэ л амар гоё л нөгөө Canon-ы л одоо ингэ л нөгөө бүргэр мүргэрээ яг өмнө олон газараар явцсан байсан ч гэсэн тэ их гоё газар л очих гэж төсөлжсэн. Тэгээ Америк явахдаа би Англид нөгөө хэлний хаан сурулаад үргэчээд Англиас шууд Америк явчихсан байхгүй. Чад өөр өөртөө тий тэгээд ингэ тэг ингэ Европ дууштай ер нь бол англич чинь тэгээд ай юу өөр газар буугаад хаа нэрчвэ би юу хөдөөний газар ирчээ гэж анх бодчихсон. Нөгөө жижиг модод очисан байсан болохоор тэгээд ай юу сонио тийм соёлын шок н даарна гэдэг юм удаа тийм байдалтайсэн. Тэгээд юм нь тэгээд Америкт очиход чи ер нь англи би Монгол айлт амьдэрдэгсэн баггүй юу? Тэгээд 77 хоногороо мөнгө төлдөг 7 хоногийн нэг өрөөнд 2 дугаар зоон амьдэрчсэн болохоор 70 паунд төлдөг байсан. Тэгээд хоолныхаа одоо бодход хямдхан биш те одоо тийм өнөр бол хямдхан гэтээ нөгөө английн паунд ч нөгөө үйд нь ч айгүй хүчтэй мөнгө болохоор
эдийн засаг нь яач ихсэн одоо буусан. Тэр нөгөө үл хөдлөл хөрөнгүүдийн үнэл өснөхөөс түүнээс рентийн үнэ олт гэж амар өсөдөд юм. Тэгээ би Монгол айлда 7.70 паунд төлөөд Монгол айл байсан болохоор нөгөө хоёр нялх хүүхдтэй айл байсан болохоор 7.10 паунд төлөөд хоолныхаа хүнсээ одоо 7.80 паундаар хөрөнгөөрдөг гэсэн. Тэгэл бүр ирээ хийсэн нь сая миксер ажиллуулсан шүү гэдэг. Ихтэй гоё юм аа би гэртээ авчи. Гм. Японд ч гэсэн амар сонир сонир юм сонсоо. Японоос авах юм байна. Тэрийг би ярьж өгнө. Дараа. Японд бас эсвэл тэр тийм туу ороод цэцэг орно гэж эсвэл цэцэг бас яг амар сонир тийм нарийнтай дээр боо. Гэх мөр гаргас. Хаа нэ нөх юм. Тий. Япон гэдэг ямар үнэтэй юм бэ? Тийм одоо харин ийм буурсан. Би амар ямдарсан. Зүр гороол гороосоор байсан. Нэр ингэсэн Японд очилт гороосоор гал ирсэн юм шиг нэрэ. Гэр бүлэр явахаар хэцүү дээ. Тэгээ гэр бүлэр явахаар нөх хүүхдүүч юм хүм заачих гад байдаг. Тэгээд нөгөө нэг солонгос аягүйг явуулдаг болохоо солонгосын үнэтэй аягүй харч гад байдаг. Тэгээд заас солонгос авцсан дээр юм байна гэдэг ингэ. Тэгж бодд юм билээ. Ярьжсэн сарууч. Аа тийм Япон Америк руу яваа. 70 паундаас Америк руу. Тэгээд Америкт очивол Америкт мандаа нөгөө нэг хуучин өргөтэй гэсэн найз л манай амьдарч гэсэн тэгэл хамтаа амьдрал. Тэгэл хөрхөн оюутны амьдралаараа амьдрал сургуулаа төгсөөд тэгэл ирсэн дээ. Яруусаа төгсөөд ирсэн үү тий? Тий. Тэр үед нөгөө ирэх байсан шалтгаан нь юу гэхээр тухайн үед намайг төгсөж хаад ер нэг юм одоо яг тэр үед ингээл нөгөө Америк Америк Англи энэ төгссөн хүмүүс аяа гоё харагддаг байсан байхгүй. Отоогоос одоо хэдэн жил юм дээ 13 4 жилийн өмнө ингээд гадаад сургуулаа төгсөөд магистер тэ бакалавр энэ хийгээд ирсэн хүн гэхээр аяа одоо юу гэмдэ нэг юм айгу гоё тийм нөө залуучуудын дунд 22 3 та хүмүүс чинь тийм мэдрэмжтэй ингээл амар лаг болсон юм санагдал хамгийн гоё газар маз санаа ажил машин ам том том пепт бит өсрөн штэ нөгөөдөл чинь тэгээд Америкт нөгөө нэг ажиллах боломжтой ер нь бол жишээ нь үгүй Монгол оюутнууд бол Америкта үлдээд яг бидтэй хамт сурч ирсэн хүмүүс бол бүгдээрээ яг Монгол дарсан тэнд үлдээд одоо юу гэдэг нэг сая хүнтэй ч юм нэг ажлын байран дээр 100,000 хүн өрсөлдөж байхад энд зүгээр 10 хүнтэй өрсөлдөхөд гадаад сургууль төгс юм чи танк гэж ажлаа юм байна бэлэн байхгүй. Тэгээ тэр эрсдлээ бодоод ер нь Монголдоо л очиж энэ хувь нэмрээ оруулъя. Тэгээс би нэг айл айгүй ирэх хөхт аа үдээгээр айгүй сандаг байсан болохоор Монголдоо л очих гэсэн юм бодолтой байсан. Тэгээ найс нөхөд чинь залуу халуун нас диско шоу. Тэгээл одоо бүх юм Монголд үлдсэн найс нөхөд чинь ингээ Монгол үлдсэн. Тэр үед чинь бидний харилцаа холбоо чинь нэг хай файв байж байгаа сүултээ фейсбુક нэгдэт. Дээр фейсбүүкээр нэг яарын тэ видео кол мал гэж бийдгүүлсэн шүү дээ. Нэг яху мессенжер, скайпаар гэл би минь таарал тэ Монгол хүмүүсийн жаргаж байгааг нуу цалинтай. Аа энэ. Дуудлагын аа. Тэгээ нэрэд яг шууд хоногшиж шүү дээ. Нөө нэг дэлгцэн дээр харагдаж байгаа гэдэг шиг харагдаж байна үтэнд. Тэгэл Монголд нөгөө үлдсэн магистр энтри хийгүү ойднууд маань найзууд маань ингээд ажил мажилт хийдэг болсон. Байр маар төрөслөл тусмастай гарсан. Тэтэрл ингээд алаад байгаа юм шиг харагддаг гэсэн юм. Монголч нэг тэр үед эдийн засгийн өсөлт намайг төсөхөд 17.4%-тэй байсан Монголын эдийн засгийн өсөлт. Тэгэхээр бид нэр нөгөө оргил бүтээсэн байхгүй айс мац гэж ярьж тайм да. 10 онд. 10 онд аа. Яг хөрөнгөний зах зээлийг бэхжээд ерхийлэгч хэлбэрчийн үед ерхий сайд алтан үеийн үед юм да. Тэгээ өмнөх чинь баяр цогт хийж юм утгагүй. Яг тэр үед яг ингэж нуу гадаад хөрөнгө оруулалтаараа Монгол эдийн засгаар аюу сайжраад тэгээд CNN-ийн үзэд хоолоо идсэн суучсан чинь Монгол гараад тэгэл тгсэн чинь ярьж миний нөгөө нэг мэрэгжилч нь одоо би санхууч хүн шүү дээ. Явлаа судалтай санхуугаар төсөж байгаа. Тэгээд тгсэн чинь эдийн засгийн өсөлт нь ингээл хэвээр юм break хийгээл Ice Mountain энэ төр хийгээл Монголыг яриад тэг хөрөнгөний зах зээл мах зээл гэл. Тэгээ нөгөө нэг яг financial model гэдэг хичээл дээр бид нар хөрөнгөний зах зээлийн хичээл үздэг байсан байхгүй юу? Тэг хөрөнгөний зах зээлийг яах вэ хүүгээд. Тэг хөрөнгөний зах зээлийн яг нүүн сэдв авчихсан тэр үедээ тахцал би Монголд юу н очоод энэ хөрөнгөний зах зээл дээр л ажиллах хэв том байна гэдэг ийм сэтлээ аваал. Тэгэл тэр сэтэлтэйгээ тэгш таа Монгол дээр л яг Монголын олоосын хөрөнгө оруулалтын банкнд брокераар ажилд ороод тэгэл ажилласан. Зүг зүг зүг. Аюутан байхад л эхлийн үтсэн те. Тийм тэгэхээр одоо сүүлийн үед залуучууд гадагшаа гарыг хэнийг хийсэг бол Америкт сурсан залуучуудны
хүн ирж исэн үе байсан биз дээ тий. Тий, бөөнөрөө ирж исэн мөр. Тэгээ Монгол банкнд орох юмсан. Монгол банкнд орё гэл ингээл нөө CV интри өгөл тийм үуч чинь. Монгол банк ч одоо баячтай хүмүүсийн цэцэрлэг болсон юм шиг дөө. Тэр үед одоо хэрнээ нэл тэмэлтэй нөө сай дарга нарын хүмүүсд Америк энэ төгсөөд ирсэн. Бид нар чи яах юм бэ? Усаас нэг ширхэг төрөний тэтгэлэг аваагүй. Эцэг хий ха хуруу умсаа зулгаасан мөнгөөр ажиллаад тий. Тэгэл Америкт багт чинь зүгээр суухгүй шүү дээ. Монгол оюутан ямар нэг аимшигын одоо төрөөс мөнгө олсон баячуудын хүмүүс ш. Ээж аваасаа мөнгө авах хэрэгцээ хажуугаар найлын хүүхд харна тий. Тэгэл би нэг араб дэлгүүрт каас хийдэг гэсэн. Тэгэлсэн. Араб дэлгүүр гэж ямар юм бэ? Араб эзэнтэй дэлгүүр таггүй. Аа, араб эзэнтэй дэлгүүр. Одоо манайхаар бол одоо юу гэдэг юм СУМ юм шиг юм дэлгүүрт каас хийдэг. Тэгэл аягүй сонирхолтой байдаг гэсэн. Намаг нөгөө нэг тэр дэлгүүрийнхаа миний нэрийг ингээд нөгөө өөрчлөлдөг хүмүүс чинь ингээд нэрээ амир өөр сэтэр л өсөрчлээ. Нөгөө Жасмин гэдэг нь манай босс ногд ирсэн. Аа, нэр амир Жасмин царай дээ. Ээ, Жасмин дээ. Тэгээ намаг Жасмин гэдээ нэрлсэн. Тэгэл Жасмин гэл нөгөө араб эзэнтэй болохоор чинь тэгэл амир хөрхөн. Тэд чинь тэгэл Рамаданыхаа уу юм уу ингээд орой алган бидний хятад хоолмолоор тайлдаг цалин цагийн 8 доллар гэл тэгэл 7 хоногт нэг магистр байхад чинь 2 өдөр хичээл авдаг 4 хичээл үзэж болно. Гэхдээ 2 хичээл аваад ажиллаал нэг хитэн төргөөр нэг пүүз гутал муталж авчмаар байгаа шүү дээ. Энэ оюутан юм чинь байрны хаан түрээс мөрөөсөөс төлөцөл. Тэгэл тэнд ажилладаг гэсэн. Тэгэд Америкийн энэ нөгөө нэг юу ч аягүй сонир шүү дээ. Нийгмийн халамжийн үйлчлэгийн аягүй систем аягүй сонир байхгүй юу. Тэгвэ Providence-ийн хоттой аягүй алтартай каст ч юм байсан гэж яагаад тэгэхээр нөгөө яг цагтаа дэлгүүр онгоолгохдаг үүрийн дөрөн цагт дэлгүүр онгоолгоно. Тэгээд Юу нгадад сурах чинь юм амар биш шүү дээ. Чи хөдөлмөр хийж ирэх автобусанда хамгийн ихний автобусаа аваад яваа. Нүггүй бол дуугаа оноо дэлгүүр дээр очино. Тэгээд энэ сар болгоно нөгөө нэг одоо монголоор бол хүүхдийн мөнгө буудаг байхгүй юу? Аа. Халамжийн мөнгө одоо монголчууд хүүхдийн мөнгө толоо нор хүсний толоо молоо гэдэг ингэ яваад байгаа шүү дээ, тэ. Нийгмийн халамжийн энэ мөнгүүд хэд нэг ядуу болон одоо ядуу төвшний хүмүүс халамжийнх нь мөнгөний картанд ордог. Дебит карт буюу одоо бидний нөгөө нэг зүгээр виза карт чи картанд мөнгө нь орчдог. Тэр мөнгийг нөгөө нэг бэлэн мөнгө болгох гэж болгож болдгоо байхгүй юу? ATM-ээс тэр картаар ингээд худалдаа авалт ATM-ээс ингээд бэлэн мөнгө гаргангийн үед тэр халамжийн мөнгө картнаас ATM-ээс мөнгө гардггүй. А тэр халамжийн мөнгөөр би одоо ингээд нөгөө нэг касн дээрээ бичээд арх тамих мамих гэж бичээд уншуулгонгоо шууд деклайн уншдаггүй байхгүй юу? Аа зөө авч болдог. Авч болдог бүтээгдэхүүн уншигдана. Зөвхөн хүүхдийн памперс, сүүт, хүүхдийн мөнгө нь бол тэгж шахна штэ. Хоол, хүнсний тэжээл дээрээ тэр зурагт амар хаалх систем байгаа штэ. Монголын бүр тийм болгочмор санагдаад. Тэгээ манад араб эз яах втэ. Араб л юм болсон гэдэг шиг. Өөр санаатай амар бизнес дэлгэрүүлсэн тэр. Америк болгоны чинь нөгөө нэг можийн татвар өөр өдөр штэ. Тэнгүүд нөгөө нэг тамхин Вирджиния можийн татвар айгүй баг. Тэнгүүд Вирджиния можоос нөгөө одоо хил дамнуулна гэдэг шиг мууч дамнуулж нууцаар тамхи оруулж ирээд тэр тамхи болгон доороо ингэж нөгөө нэг стамптай байдаг байхгүй стамп буюу тамхтай тэр тамгын талдар төлсөн тамгуу тийм тэр тамгын хусаж арилгаад бид нар хусаж арилгадаг тийм ажил хийдэг бас хойлхоо өрөнд ороо хусаж арилгаад нөгөө нэг мөнгөөр тамхи авч болохгүй картанд байгаа мөнгөөр зурдаг тийм балиар бизнес гэдэг тийм бид чинь хойлсоор ажиллаж байгаа шүү дээ тэгэл нөгөө нь яхан бэ нөгөө хар тамхишин гэр оронгуу хүмүүс чинь мөнгө нь ороод ирэнгүүт л манай дэлгүүрийн байшин гэл маш их ойроод ингээ тойроод ингээ амар дуулууртай бүгдээр хэдэн зуугаар ингээ чагсч чинь тэгэл автобуснаас буугаад ирэхэд Жасмин ингээ хамаг манай дүү хард эмгч төмөгч харагдаж ирсэн нэр тойрцсон ингээ амар нөгөө нэг од шиг ингээ дэлгүүртөө орж ангалахад үзтэй нөгөө мөнгө авах гэдэг өгдөл чөө тэгээ яад үгэд $20 хамгийн их нь нөгөө бэлэн каш буцаал хийж болох мөнгө байхгүй юу тэгмэд би чамд $20 өгөхийн тулд би чиний картнаас бүтэн нугач $40 авна. Аа. Тэгэд карсан дээрээ худлаа. Ямар ч ашиггүй юм штэ нөгөө хүмүүс дээ. Нөгөө хүмүүс шүү. Гэтэ тэр хүмүүс бэлэн мөнгө авах гэдэг чинь хар тамих мамих ч юм уу эсвэл бусад хэрэглэндээ зарцуулах гэдэг байх. Тийм болохоор тийм хувь бус үйлдэл хийдэг зүр нэг. Тэгээ цагдаа магдаа орж ир шалгалт юм уу цухтаал тамихтай цүнх хаваа цухтана. Айгу тэний хүүхдээс юм болохоор нөө эцнийхээ хувь бусаар орж ирсэн Вирджиниаг тамих мамих хаваа цухтаж байгаа шин. Тэгээ баригдсан бол юм сургуул мургуул. Фантай зөндөл болж байгаа юм. Тэгээ Providence Day алтартайсан би хараадад нөгөр оронгоо хүмүүсийн дунд бол Жасмин. Эргүүр. Тийм байдалтай төгссөө сурхлаа. Энэ манай компани жигнэмэг бүх нэг амсаад үзтээ. Тийм л да. Шоколадтай энэ
ойлгүй цайтай энэ зүг юм болтой гэд. Ерөнхийд ингээ бүгд зүг. Танай зүгэж нөө хямдарсан байлж 50,000 гэж байж байгаа. Өчтөр ийм артаас авсан. Оо баярлаа. Тэрийг бас яа. Би танах гэж нөө мачи мачаке юу лээ? Мача юу лээ? Танай баримт чаа. Михачи. Михачи ёо. Одоо томоохон гэдэг нь өчтөр өгсөн. Тэгээ михачи байхад нодлон би нөө хөргөл дээр онлайнаар вебсайт ашиглан худалдаа авалт хийжсэн байхгүй. Баярлаа ямар хөөрх юм. Ингэж оо. Дандаа л хэрэгэлдэж штэ наа. Баярлаа. Сүүлд нэг брендинг дизайн таалагдаад ингэсэн хөөрхөн зурагтай тэр нь аюу хөөрхөн тэр аюу хөөрхөн ажил болсон байна да гэж харж байсан. Энэ бас баяртай байна. Одхойгийн компани хийчихсэн брэнд стор. Би хөөрхөн болсон юм аа. Одхой тэр найзууд манай одхой сайн. Тэ. А одоо 17-8 настай оюутан болох оюутан болох гэж байгаа нийгэм рүү гар оо дөнгөж гарах гэж байгаа охтуудад ямар мессеж өгмөр юм бэ? Миний хоёр эмэгтэй хүн ярьж байгаа юм чи тээ. Би өгч байгаа. Би одоо нөгөө 18-д би эргэж бодоход оюутан болоход би Токио руу явж байгаа аахгүй юу хөдөөнөөс тээ. Тэгэхэд ном уншиж байна. Би их ном уншдаг байсан. Би ном уншихад аяг бүр шалхгүй номноос хүртэл ингэдэг аяг уу мессеж авдаг байхгүй юу? Тухайн үед би яг оюутан болоход ямар ном уншаад ямар сургамж авсан гэж чи хэрвээ царай муутай ч гэсэн өөрийгөө тий царайлаг гэж бодоод царайлаг хүүхэн шиг жаахан муухан ажиллаад явах юм бол эргэн тойрны хүмүүс чамайг царайлаг гэж андуурлаа гэсэн тий царай муутай биш шүү дээ хаа яваар тий өнөөдөр тийм юм бо гэж бодоод тий жаахан тэгээ жаахан тийм ашиг маслуулаад тийж явах хэрэгтэй юм би ингээд сургамж авч байгаа байхгүй айгу тийм одоо юу шүү дээ цагаанхан юу ч хамаагүй хөлийж авдаг тийм болохоор аль сэтгэлээсээ үнхээр ингээд сайн мессеж өгмөр байгаа одоо тэр үеийн охтод ялангуяа бид тэр чинь эмэгтэй хүмүүс юм чи тийм охтод дөхөр яг ингээд нөгөө нэг би айгу их гутардаг байсан юм байна. Яг ингээд нөө ярьсан чинь одоо ингээ өөрийгөө харахаар багийнхаа зураг мургийг харахаар би бүр үнэхээр туйл төрцөн амт байсан байна. Тийм шүү дээ. Бүр хаан ч хэлнэ. Би бүр өөрийнхөө зургийг хараад би яагаад ийм хөөрхөн байсан юм болоо. Тэгээ би яагаад ийм хөөрхөн байж гэж намайг хинч хөөрхөн гэж хэлдэггүй байсан болтой гэж аяа гутарсан. Аа тийм үү. Хөөрхөн гэж хэлдэггүй байсан юм уу? Гүү бүр ингээд намайг юусоо хөөрхөн гэдэг үе би нөө хар нэлхаасаа дух бух те линэн бух байн центр гэж намайг нөө аявах нөө нэгэн миний нүрийн одоо онцлог өгөгдөл тухаар ингэж хочилсоор байгаад би өөрийгөө аяв царай мотаа гэж дотор ингэ боддог байсан. Тэгээд ер нь намайг духал гэдэг байсан болохоос ширн чи хөөрхөн шүү. Чи тасархай биетэ шүү. Чи ухаантай шүү. Чи мэсвэл гоё нүрэ амар нүд хамар одоо уурал юу гэдгийг тийм юмтай шүү гэж намайг хин ч нэгч бүр найзмаа шилдэг байсан. Тийм үү. Ахトゥ хамаатан садан шилдэг байсан. Оо энэ мэлдсэн гэж хэлсэн шүү бүр хамаатан. Яг л манай хамаатнууд дандаа юм дэрсгэн яг ингээд яг миний үеийн аюу олон дэрсгэн охтуудтай тэгэл ингээд мессэн шалгаруулсан цагаан сар мараар би хизээч месс болохгүй. Тийм үү. Болдог байсан бэр ингээд би зөвөр ингээд нөө би аюу иршүүд нөө банч шиг энд өсмсөн ингээд цэцдэг. Тэгээ өөрхийн намайг дохмох гэдэг дөрмшлаад байдгсан болохоор дандаа юм юу гэдэг юм дүүлээ шангам толгоон засалтаасаа айчдаг. Ингээд чоолтой. Аа за за. Яг эрэхтэй өгч юм шангам мөөг үстэй байдгсан байхгүй ингээд жоохон байхад орох цагаас л тийм болсон. Тэгээд аа айгүй нөө бандтай болох өсөсөн болохоор нэг бандч өсгцөн. Тэгээд такондо макан уушаа маш үгүй. Бандгүй юм уу те? Тийм би айлын бага охин байхгүй. Дээрээ нэг ихчтэй. Тэг яг бандч нөө банд нартай л нийлдэг. Тэгээд октоудын нөө зинданы одоо хүүхдүүд чинь барби марби сонирхоод нэг барби марби үзэл сонирхоод явдггүй. Чулуу молуугаар байлдаал нүрэлэн сумтай буумгаар л явдаг ус. Тэг тэрэндээ олооч тэр юм уу банд нартай хит нийлдэг байсан болгооч тэр юм уу банд нар маань намайг дух мэлцэн дүлцэн клининг гэж хэлдэг байсан болгооч тэр юм уу охтууд намайг нэрэн хэсэ хизээж охтууд намайг хөөрхөн гэж хэлдэг байсан. Тэгээд би одоо бодсон юм те хүн ингэдэ ийм хөөрхөн сайхан те бүр одоо ингэдэ би нэгт хүүхдээ төрүүлсний дараа ч хөөрхөн байж хоёрт хүүхдээ төрүүлсэн ч гэсэн би хөөрхөн байх байгаан байна. Тийм шүү. Тэгээд энэ дэр би нөө одоо л хурж авах би бүр 37-8 40 хөрөх гэж ингэ хурж авах цэцгээ чи бүдүүн байна уу чи тархан байна уу те чи тэнэг байна уу ямар байна хамаагүй яг энэ одоо цагчнал чамаг хөөрхөн гээд байсан байж таа гэд харамсах ойрын хэдэн жилийн бодол байна. Тийм болохоор чи одоодоо чи өөрийгөө хөөрхөн гэж бод. Одоодоо чи өөрийгөө ухаантай гэж бод. Одоодоо чи хинээс дутахгүй гэдгээ бод.
тий. Ингээд өөрөө өөртөө итгэх итгэлээ сэргээ гэж. Саяхан нөгөө нэг төрөлтөн дээр би яг энэ тухай бас ингээд аюух бодож байгаа байхгүй нөө. Аад цэцгэл готрал гэл хүн болгоно л яртаг ч гэсэн тий нөө. Төрөлтийн дараах эмгтээчүүдийн гоо үзсэнд өөрчлөлт гарах энэ жижигхэн өөрчлөлтөн дээр би өмнөх төрөлтөн дээр амар их нөгөө импакт болоод өөрөө юм шокэрчсэн байхгүй. 126.8 7 ил болсон. Тэгээ тэрний хаан төлөө аюух ихс турхал өстой маань гэдэг ийм тэмүүлэлтэйгэр аюух нөгөө нэг бус зүйлийг орхиж ядраасаа өөрийгөө ингээл ядраагаад ингээд аюух зүтгсэн. Тэрний аюух стрессчээсэн маа. Тэгээ энэ удаа дээр болохоор би зүгээр одоо баг маань 2 нас хүрэх гэж байна. Тэгээ би 108 кг хүссэн. Тэгтээ ингээд нөгөө үхэн хатан ингээд тэмцэх одоо ямар ч шаардлага байхгүй байна. Би хэзээш өмнө нь би өөртөө тарсан бүдүүн хувц бүдүүн бахта бүдүүн хувц судалдаж авахгүй. Ээж хаан аав хаан нөхрийн хаан хувцыг өмсөөд туршижсэн байхгүй тийм шаардлага. Тэгээд шинэ хувц судалдаж авахгүйгээр жирэмсэн хаан бандаа шиг өмсөж байгаад би туршижсэн байхгүй. Тэгээ энэ удаад болохоор би хүмүүсттэй fuck you гэж хэлээд чи хүссэн хувцаа өмс. Чи тарган хүн ч гэсэндээ чамтай адилхан нийгэмдэр амьдраад оршоод гоё овж байгаа юм чинь энэ хүмүүстэй ч адилхан өөрөө өөртөө нөө тэр хүн чинь өөрөө өөрийгөө оршоогоод өөрөө өөртөө таарсан цогсон гоё хувцсад гоё хандлага үүсгээд ингэ явж байгаа юм чинь ягаад чи болохгүй гэж ягаад чи заавал турхаа ах хэстэй юм шиг бусдын битэн дээр тарган турхаа гэж суудлуулаад дамжуулж ах ёстой юм. Тийм болохоор зүгээр хай өөртөө таарсан гоё хувцаа аав гэж биш өөртөө таарсан ирэмэрэ хувцсаад гурав гэсэн мэт хувцсаад аюу хангарсан. Тэгээ одоо ботход энэ залуу охтуудад цаг хугацаа гэдэг юм чи ерөөсөө ингэ харамсал гэдэг зүйлийн хамгийн том эхлэл байд юм байна. Цаг хугацааг бид нэр ингээд ухрааж болохгүй алдаагаа алдаа малдааг бол яг сураад ингээд нэг юм сургамжтай болт. Гэхдээ цаг хугацаа гэдэг бол бүр яг өнгөрсөн амьдралын юу том харамсал байх юм болохоор тухайн үедээ яг өөрийнхөө байгаа тэр гоо үзэсгэлэн өөрийнхөө байгаа чадвартаа ч юм уу те өөрийгөө гол нь гэдэг бол ерөөсөө хамгийн том өөрөө өөртөө өгч байгаа шийтгэл дарамжлал юм болов. Тэгээ тэрнээс ерөөсөө голч хаашаа суугаад хин нэг намаа хөөхн гэж хэлэх одоо хэлхий хүлээлгүйгээр те би одоо хүлээгээд ингээд асаа эзлэх гэж штэ те хүлээгээд ингээд 37.8 хүрцэн явж гэн тэрийг хүлээхгүйгээр зүгээр би өөрөө өөртөө хөөрхөн бай өөрөө өөр хаан чадвартай итгэдэг бай өөрөө өөрийнхөө одоо хөөрхөн сайхны хардаг бай миний нүд минь хөөрхөн хамар минь хөөрхөн бүх юм бүрэн бүтэн те ингээд сайхан амьдарч гэн эрүүл сар бол байна би ер нь юу дутлаа гэж хэлэх юм ихлэхээр ойлгодгүй гэтээ зүгээр л чи өөргөл биш шэрч тэгэл болоо. Вау. Ямар гоё. Хөөрхөн. Тэгээд ийм үсгэлэнтэй хүн те өөрийгөө хөөрхөн гэж дүгнэж чадахгүй. Гэтэ байгаа байхгүй. Ер нь угаасаа тэр тийм нас бас байдаг те. Тийм байт. Тий. Төрсний дараач тийм өөртөө одоо байгаа идэглийг алдах цаг зарим хүмүүст байдаг ах. Гэтэ ер нь өөрийгөө хайрлаж, өөрийгөө магтаж те. Өөрийгөө хамгийн сайн ойлгодог нь чи өөрөө болохороо өөрийгөө урамшуулж явчаарай тий. Тий штэ. Алхам тутамдаа за би ээ ста нэр ээ энийг аваад өмсч дөө гэхэл нэг жижигхэн ямар ингээл нөгөө нь яг хөөд бид нар чинь нэг эмхтэйлгүй юм чи эдийн шоналтай байгаа штэ тий. Эсвэл нэг идэх юмны шоналтай штэ. Би ч одоо айгүй идэмхий болох идэх юмны амар шоналтай хүн. Нэг юм хийгээл ингэж мэгчгэрээ эсвэл нэг 3 хоног дайт майтай л өөртөө таалагдчих эхлээл урамшуулсан гот. За цай ууны салаттай хийж иднэ гэж явж идэх байхгүй. Тэгээд энэ өөр өөртөө нөгөө жижигхэн ч гэсэн өгч байгаа амар тий урам юм бэлээ. Тэгэл байнга өөрийгөө шийтгэл би л тэнэг болохоор бусдаас ингээл мухаа амьдэрч байна. Би л тэнэг болохоор гэртээ суугаад арчаагүй амьдэрч байна. Би л тэнэг болохоор ингээл ийм нэг хар юмтай суучлаа гэл. Бүх юмны алтааг бусдаас аваад байл олдохгүй. Тийм болохоор сайхан өөрийгөө хөгжүүлээл явах гоё. Өөр өөрийгөө хайрлаад явж байвал гоё юм шиг санагдав. Би бас яг тэгж бодчих. Баярлалаа. Айгуу сайхан. Сайхан оо зөвлөгөө өгсөн. Нэр үнхээр сэтгэл хөдлөмөр хөдлөм тий. За одоо үзэхэд аа тэгээд энэ нь болохоор бэлэг байгаа манай Японы одоо 76 жилийн ой болж байгаа Чихүрэ гэдэг нэ штэ тий. Чихүрэ гэдэг брэндийн а энэ нго тосон цэвэрлэгч. Оо ашгүй ашгүй. Яг нүдний нөгөө нэг будаг анги харьцаж чаддгүй. Энэ нго юу? А будаг төгчөгч гэдэг нь шүү дээ. Тэгээ хамгийн сүүлийн паудер тийм. Тэгээд энэ нөгөө юу? Крем бэ. Оролын будаг вэ ингэж. Чихүрэ а оролын будаг. А контор. Оролын үйлчилгээ юм. За хайста буурцлаа. Японы юмнууд шүртсэн нэр ингэсэн томоко. Одоо Японоос ирэхт чинь заа нүдний тусаалгаа
Тэгэл Японы нарны тос. Тэгэл Японоос нөгөө нэг далайн давсаар хийсэн баанда. Танаа Японоос би аюу их юм сурсан. Энэ Японы хүмүүс ягаад юм гоё арстай байгаад байна? Ягаад юм гоё өнөртэй байгаад байна? Ягаад ийм амар эрүүл урт наслаад байна гэдэг нэлээд олон юм сурч аваад уншихгүй бас интернетээр хайгаад. Тэгэд энэ онсэн ч аюу чухал юм шүү. Тийм онсэн бас нөгөө чигтэй чухал үт юм байна. Агаар тий. Тийм чиглэг агаар Японы агаар эсэлх нэр яг монгол шиг юм билээ шүү дээ. Явж зөөгөө хүмүүс ахмаал би Японы яг солонгос молонгос шиг багсан ч ямар гоё сэвэл зүрслэгтэй. Монгол шиг юм билээ шүү дээ. Салхиагаар нь. А тийм үү. Тэг гоё чиглэг. Тэнийх гоё нэг. Гэ уушиг баярлан тийм гоё агаартай юм билээ. Японы бүтээгдэхүүнүүд нь таалагдсан. Японод нэр хүүхнүүдтэй хэлэхэд орой болгон ингээд нөгөө нэг нэр чинь ингээд хүүе танаа баан чинь ингээд дороос алт юм билээ шүү дээ. О тийм газар орсон уу? Нөгөө нөгөө ер нь орон сууцны баанууд их халуун усыг ингээ халуун нарын байлгаад температуртай байл шүү. Ингээд байхгүй юу? Хажуудаа юм нөгөө бойлер агаад бааны одоо нөгөө зөвхөн бааны бойлер агаад тийш ингээд эргэж буцаад халаагаад ингээ харин тийм эргэж гарч ирдэг байхгүй юу? Сархай юм билч гэснээр нэг хүн дүүшинд орчоод гэр бүлийн хүмүүс нь тэр усандаа ингээ ороод идэг би ямар заваа ингээд үгүй арайч тийм шуха гэсэн чинь тийм бойлер агаад орно. Тийм. Тийм. Тэр өстө гоё юм а. Би бүр тэрийг өстө Монголд яавал тэр хамгийн гол нь тэр нөө онсын талуун онсоо орохоор цусны эргэлт айгүй сайн хурцтай юм байна л да. Одоо бид нар шиг юм тосуу хихтэй хоол иддэг хүмүүс холстринлэг хоол хийдэж байгаа шүү дээ. Тэр цусны эргэлт тэгээд ялангуяа энэ ковидын дараа аюу хүмүүс сөрхний шигдээс эргэнт яваад байж шүү сарвалтаар. Тэр цус шингэлэхэд тэр халуун баан айгүй сайн байдаг. Цусны эргэлтийг хурцсагдаг болохоор халуун байнд өдрө болгоо ингээд японод ороод урт наслах нэг нууц нэг нэ ахиад гэж нэг юм байна. Өглөөний цайн дээрээ бөрөнгөй байцаа японод аюу их ногооны төрлөөс чихэр төмс байцааг аюу хэрэгтэй байна. Бидний тоодгүй байцаа бөрөнгөй байцаа. Тэр байцаа ууруудсан дах сахарын одоо төвшин тогтворжуулж ахад өглөө энэ байцаатай хоол энтри тэр нутсан дах сахарын хэмжээний балансыг барих хамгийн сайн нүүрсэс болж очт юм билэн шүү нэр ингэсэн. Тэрний араас ингээд өөр ингээд бөрөнгөй байцаа идчихээр араас нь өөр нүүрсэс ихтэй талхмалах ихээр энэ нүүрсэсний илчилгийг нөгөө байц чинь төгждөг аа. Аа зөө зөө зөө. Тэгээ тийм тэр талаар би шууд гаргаад гадагшир бол тэгээ одоо шатааж өгдөг чинь. Илүү нэмэгд л хичээл ичлэг болгох юм байна. Тэрийг нөгөө үл нөгөө нэвтрэшний хичээл авч гад сурсан. Японочдын. Тий байцаа идэхгүй бол айгүй чухал. Махайдэд байцаа идэхгүй бол айгүй гэм хийсэн юм шиг мэдрэмжтэй. Тэгээ японочд ер нь тийм байтий. Ногоо идэхгүй бол баг тий одоо чи ялтаан шүү гэж юм шиг аав ээж ингээд идүүлдэг. Том болоход бол ногоо идэхгүй бол нэг гэм хийсэн юм шиг санагтаад дий. Аа, сэтгэл гоё шүү. Тэр гоё. Японы тэр нөө ингэж байцаагаа хэрчдэг юм аа гэдэл болж ирсэн. Чи тийм урагч зараач. Тий, тий. Яг гоё юм нарийнхан хэрч гэхээр гараараа хэрчээ болохгүй монголч ингээл компанид хаар юм жижигэн дөрүүлч болчиход байдэн штэ. Би чамд гоё юм өгнө. Ийм одоо нөгөө төмсний ингээд төмс салхидаг юм байдэн штэ. Тэрний ийм том байдаг аахгүй юу? Байца яг айгүй нарийнхан гоё хэрчдэг нь тэр Монголд орчихсан баг. Ямар гоё юм тийм үү? Тэрийг авъя. Би тэгж байгаа тэрний тэр нь хэлээр би ч юм бишэрсэн өгнө. За одоо чи амар их бэлэг авах гэдэг үү? Амар их бэлэг байгаад. Энэ болохоор нь шүү дээ тий. Нөгөө хайх ёо өндөгний оромог хийдэж шүү дээ. Дөрүлчин тий. Дөрүлчин тэрийг хийдэг. Оо пан шүү. Пан эвергук гэд одоо нэг 3 өндөг хийгээд эхнийх нь жаахан 3-1 хийгээд а ороогоод ийшээ оронгоо ийшээ татдаг байхгүй дахиад хийгээд ороогоо хараа ингэж өгдөгтэй. Тэр энгийн хийх юм бол маш амархан хийг. Дөрвөлжин хэлбэрт алцгаа юм. Дэва кукин энэ ерөөсөө наалтахгүй, төлөгдөхгүй, тосхийх шаардлагагүй. Тийм, тослох шаардлага хохгүй. Гэхдээ нөгөө өндөө хийхэд бол яхан тослол зүгээр үү. Тийм, тэг нөгөө юуг нь голохгүй. Одоо гац энэ нөө билэдэг байноу энэ нөө тий тэрийг гой билэг нөө өгч ин эмэгтэй хүний нэвтрүүлэгт арахаар мэдрэмжтэй байгаа шүү дээ хайрлын ног хэрц ирсэн энэ япон брендийн хаахгүй юу манай найзууд оруулж ирдээ өөхий тийгээд мэдээж одоо манай энэ шин 100 грамтай 5300 хэдэлээ тий одоо хямдрал энэ тэнд явагдаж байгаа. Ийм арттай лээ. 7800-900 гаар зарахдаг нь одоо 30% хямдралтай гэж явж байгаа. Царин цүнгэндээ ч юм уу офс руугаа хийж авч яваад. Ингээд угаад ахаар юм шиг асгарч масгарахгүй. Тий амар ахгүй юу? Тий. Зүгийн балчин бас нэг халбагдаад ихээр ядрагаад. Тий. Наад чинь зүгийн балчин том бахаар хөөгч мөрөгчөнд хийгээд те мартчихдаг тэгээд хизээ авсан билээ энэ төр болчихдаг ийм жижиг юм.
Ядаж маск засгаа ихтэй ч ингэж хичээ. Тийм. Нүрний маск. Нөгөө turmeric интертэй ингэж холч хийдэг гэсэн шүү дээ. Тийм мэдээж энэ нөгөө cookie хүүхдүүдтэй дээрээ. Явах хөөрхөн юм би. Энэ айгүй амттай юм аа, шоколадтай гэж нэгдэж үзлээ. Гоё юм байна аа. Баярлалаа. Нодол нөгөө нэг ахмадын байршаа эмгтээчүүдийн баяраар танаа нөгөө нэг энэ Томокогийн юм нэг жижигхэн юм савлцсан зөгийн байлнуудад их жижиг савлгаад гарсан. Тэр айгу бэлгийн сетэнд өгөхөд амар хөөрхөн. Тэгээд авч өгсөн. Ноо хамаатныхаа эмгтээчүүдэд. Би сэлгэн сэлгэн чамаг дэмждэг шүү гэж. Аа баярлалаа. Хоттолтой авахч болсон. Танах хэрэглэгч угаасаа. Энэ одоо 1884 он. Ийггүй баха. Манай ондаг сурчлаа. 1884 оны. Гүй насахи гэдэг чинь нэг архины үйлдвэр гэдэг лөө пив юм билүү? Пив. Аа. Тэднийх амьд шүү дээ. Тий. Тэр чинь дэлхийн даяар хамгийн алдартай юм байдаг үстэй. Тэгээд тэр айгүй монголчуудын танил болсон Асахи брэндийг хийдэг Митсуя Сайда 1884 онд үйлдвэрлэгдсэн байна. Тэгээд ямар нэгэн байдлаар нөөцлөх бодисгүй Сайдер энэ байгалийн одоо нөгөө аршаанаас гаргаж авсан элдв хийжүүлэх бодис чихэр амт орцороогүй ийм гоё юу биш үү Сайда байна. Сайда гэхээр одоо бидний мэддгээр ginger ale шиг үгүй бол тонер шиг ч юм уу тоник water шиг ч юм уу эсвэл солонгос дуудаг Сайда нуттай адилхан төстөө. Тэгээд хамгийн гол нь аюу зүйлх юм. Тий. Тэгээд энэ дэр сайн чанарын байгалийн ус жимснээс гаргаж авсан байгалийн үнэртүүлэгч тэгээд халаагаа гэж байна. Тий. Одоо уундаа ус чинь мага 2-3 жилээр хадгалах юмтай байдаг шүү дээ. Энд гисэн чи хараа 24 оны 4 сард дуусна гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр нөөцлөх бодис юу гэдэг нь амар сайн байш. Баярлаа. Мэдэгдчихсэн шүү дээ. Зүгээр ээ би танаа хэрэглэх чугаасаа болноо. Энийг машинда оона. Төгжрэлт дүн юу эс болоо байлээ. Будааны гомн мэдэн шүү дээ. Хоо. Хооны гомн. Тэр гомн хаана вэ? Би ийм артар өчрөн хайгаа олсонгүй. Юу нэг аа? Сарал дээр нөө. Сарал дээр байгаа эхнайд таа. Аа одоо явах таа. За. Стримаа. Мэргэжлийн бус ч гэсэн 2-3 кинонд тоглосон түүхтэй хүн тийм үү? Дуршлагтай хүн. Сүүлийн үед кинонд тоглох юу байна уу? Тийм пропоз байна уу? Байвал намайг бас нэг түүх бог. Би нэг ороо гарчмаар байна гэдэг. Би бас хачринд нь явмаар байна шүү дээ. Амарлог панча болоод хүний дүр булаал та зур алга юм шүү. Чамаа хүмүүс сар. Одоо надад айгүй их нөгөө нэг юу ирдгийг санал ирдий. Тэгэл би бас ялан хүний нөгөө нэг insecurity гэж байна шүү нөгөө нэг. Одоо өөрийгөө голох эсвэл гоо үзэмж авах. Тэгээ монголчуудын чинь нэг зан ингэдэг хүн ингэдэг зүгээр таргалж болохгүй ингээл тарган бүдүүн тухмах гээл ингээл нэг кинон тоглонгууд ингэсэн гээд нэг гоочлохгүй зүгээр үзэж чадахгүй дөрмтлаад байдаг болохоор тэрнээс нь айгаад би кинон надаас стандарт таталцчихаа. Мө тийм үү? Хайр юм аа. Намайг цааш. Өмнөөс ч яг тийм үү? Дээр болно. Би кино урлахт амар дуртай. Гэтэ тэгээд ингээд нэг айгуцэд юм аа. Хүмүүсийн нөгөө шүүмжлэл очимоо одоо жүрчин ч юм шиг юм шиг гэж би амар ядгаа тааш манай хачин тэгээд за за бая бай зүгээр дуу мөрөөрөө гурт хаажлаа явуулаа бизнесээ гээд ингэ чимээ гөх шиг ингэ амдрий гэж бодоод тэгээд одоо хондоо бодлоо тийм үү чамаа харамсан санал болгоно хүмүүс тэг чи яста гойд өр болох юм шүү нэрээ гадаад мадаад биш Монгол зонгол амар амар лаг дөр мөр хийж болох шүү тагнуулаа ёо чамаа тагнуулгаачсэн тэг нэгэд ёо миний мөрөнд төр ийм тагнуулахтай яа. Тагнуул чи ингэж ингэж харж мараад амар зөв нууц мацаар харахугаар явдг юм уу? Тэгээ чи нөгөө юу те? Амар сайн дураараа те. Айгу дуртай. Юунд сэлингэд өгдөө шэ нөгөө нэг хинч гоогаагүй хад чи нөгөө ёсч мослоод өгдөг нэг. Ёсоо ухнаа чи лөө хин блэ? Бэж те. Тэ. Тэр шиг амар сайн дураараа тий. Дуурт орсон тагнал хийгээд яа. Баг тоохгүй гэж. Тэр нас нэг жоохон цалин мөнгөтэй байдаг бол авчмаар л шүү дээ. Цалин мөнгөтэй байх юм бол тагнал хийх хөлөө зөвшөөрнө шүү дээ. Ядаж өөрийгөө тий. Айгу бүр
дүртэй орцсон тий цалин ороогүй хэрнээ. Өнөө болчмооргүй ш. Энэтхэ шүү. Эрэ Монголд амьдарч байгаад баярлаа. Баярлаа. Чи бас олон зөвлөлт нөгөө одоо манай Монгол зал сайхан залуудаа гэр бүл болоо явж очсон Монголын хүн ам олон болчоо. Тэгэхдээ тэрнгүүл бид нэр өөрсдөөгээл Монгол гэдэг ингэж байгаа болохоч энэ даяарсан бүрэн хэрсэн зүт ялангуяа энэ үеийн үеийн олон дайнастинууд одоо дайн тэтгэлхийн дайн тулаанаас бид нар ч гэсэндээ одоо төрэг энтэр гэл ингээл янз бүрийн бид нар ДНХ-ийн шинжилгээ өгөхөд бол Монгол Японы хүмүүс хамааралтай байх боломжтой нөл байгаа. Хаанаас ирсэн бөө мэд тээ ерөн одоо тийм. Тэр ч одоо ямар харилцаа холбоо байсан биш. Хин заавал Монгол одоо хятад Япон гэхгүйгээр зөвхөн дэлхийн хүн гэдгээр л би бинийг бодосоо гэж их боддог аа шүү. Тийм монголчууд тэнхтэй дэвэл салиор гэж хэлчихэж байгаа. Би ерөн тэр темпер явж байгаа. Би нэр хамгийн сүүлд энэ дүгнэлт хийхэд биш тийм би манай цэцгийг ийм одоо эмзэг хүн гэж ботоогүй. Начиг гайгүй хэнийггүй хүн юм болов гэж одоод исэн чи бас кинонд ороход гэдэг бас зөндөө юм бот тийм бэ. Би бол тэгээд орё. Шоо шам болоо. Чачи гэдэг. Үнэхээр чаачмаар л гэдэг. Одоо тэгээд нөө амар олон юмнаас нөө хармаар л таа. Хүний гэдэг нөгөө нэг хүнээр нь байлгах юм нөхцөлийг нэг юм маань өрөхгүй нэг харамсалтай. Тэгээд дөрөвний нөгөө эрхээ буруу идэлээ даа гэдэг нэг хэлбэр үнийг яг энэгээр тэгээд нөгөө хүний зүрхийг хоод байгаа юм. Тэр ч одоо энэ залуу үе хойлон гэдэг дөрөвний ярьдаг сэдв. Залуу үе ч гэсэн битэм хоосоо чадахгүй бол чадахгүй гэж битэн хэлээч чи чаднаа гэж урамшууллаа тээ. Тийм. Үхээ. Тэгэл хэцүү шүү дээ. Ийм хэцүү Монголд амьдрах хэцүү шүү дээ. Сайхан. Тэгээ одоо нэг мессеж өгсөн баярлаа. Миний бодчихсэнээс үнгийн нэг гоё кьют одоо арай бүр ишүүд хүн юм болоо гэж одоо тийсэн чи их эмхтэйлэг бас кьют юм биш тийм ээ. Эмхтэйлэг байна уу? Эхний хаа би бараг анх удаа эмхтэйлэг сонсох. Тийм үү? Тийш үү? Намаа муухай ирэх үнээс дээр мэргэл хутлаа хөргөл. Тэгэл би чинь нэмэгтэй байна уу? За. Болчихно болчихно болчихно. Исэнд баярлалаа үнхээрээ баярлалаа. Зүгээрээ. Одоо цаашаа найц шүү томгогийн найц. Чи намаа ингэ миний би нэг сошиалор юм ингэ сурталчилдгүй байхгүй нэрээ. Тийм тий. Тэгэхээр би ерөөс сурталчилдгүй. Тэгээд нөгөө ойр дотны хүмүүс ингэ гуйж мэн зарим найз нар маань нэрлэхэд гуйдгүй яах юм бэ яах юм гэл. Би ч одоо алимч юм самаагүй байш тутан мутан ингэ найз нар хамаацсан юм сурталчилтээ. Тэгээд нөгөө мөнгөөр яадгүй болохоор би ч бас мөнгө нэхгүй шүү дээ. Шинийг аль нэг яадах та гэвэл тэгэл яач шүү дээ. Энийг шидэтгтэй гэвэл тэгэл шидчихсэн шүү дээ. Баярлалаа. Тэгээ намайг даадаг хүмүүс юм зардахгүй болохоор нөгөө миний нөгөө хэрэгэлдэг одоо жишээ нь би үнэл гэж би томоокогийн юмыг уудаг гэдэг би үнийг мэдчихээс тэр 5700 болсон байлээ гэдэг. Яг тэр юм артын тэг гол. Баярлалаа. Ямар хөө. Тэгээд тэр мэригээ ингээд надаар ингээд сурцчлуулаач. А за тийм ээ. Би пост зүгэл тавиад байгаа. Хүмүүс ч одоо инфлюенснууд ч мөнгөөр хийдэг бол би шанд нөгөө угаас би үнгүй ятیں۔ Таалагц юм аа л юм. Хэрэгэлдэг юм аа л юм. За тэгчээд бас одоо би ингээд найзын найз, жинкийн найз гэдэг ингээд найзуудыг цуглуулад явж байгаа. Аа найзуудын шинжил болох юм шивс дээр. Аа найзуудын шинжил энэ жил арай дийлэхгүй бах тий. Дараа жил нэг тоотой болчих юм бол хиймээр нь шүү тий. 100 найз. 7 хоногт нэг дугаар уу. Одоохондоо тий. Жил хэдэн 7 хоног байд? 55. 55 7 хоног. Яхан багсах баха тий. Тэгээд тийм одоо гой найз байвал бас санал болох гэж байгаарэ. Тэгэж асах гоё энэ тентхэн хүмүүс байна уу? Хэлэт өгөө гэдэг юм л би тэгэл уцтаа л хэлээ. Аа. Яг зөв багт үзэж дээш. За баярлалаа баярлалаа урьж оролцуулсан. За одоо гоё төгсгөл. Энэ удаагийн нэвтрүүлэгт цэцгийн маяг ирлээ. Маш их баярлалаа. Дараагийн дугаар хин ирэх юм одоо бийж мэдхгүй цааж мэдхгүй таашгүй. Аа энэ нэвтрүүлэг таалагдсан бол лайк дараарай. Аа ерөнхийдөө та subscribe хийж байгаарай. За бай бай. Бай.